Сайн байна уу? Айлын хоол буудын дугаар 13 тэрэлж дээр ирсэн байна. Манай жүжигчид бас энд ирсэн байна. За эсрэпэн их том гол хараад сүмдээ төвшөөрөг уцтаа төвшөө маань энэ Биднийг- том том машин гарчдаг юм. Аха. За Немо ирсэн байна, Арука ирсэн байна, Адам ирсэн манай. За манай А айлын хоол анх удаага. манай өргөмөлдөө ирсэн бас. Мөөги гэдэг эмч. Өргөмөлдөө эмч гитарчин дуучин энд ирсэн. За манай Тимкас ирсэн байна. За шууд 600 900 хүн болчлаа. Шууд ирсэн. За тэгэхээр одоо бид нар энэ гол гатлана. Тэгээд голыг бол ингээд өөрсдийнхээ ирсэн машинтайгаа бол гатлах аргагүй байна. Тийм болохоор одоо бид нарыг айлын маань эзэн тосч авахаар тэнд ирсэн байна. Төвшөө маань том Төвшөө машин маань. бол Тийм. одоо нөгөө гол энэ жил тэгээд нөгөө бороо хур ихтэй байгаа юм чинь яг зориултын нөгөө гол ус туулж чаддаг машинтай л одоо гарахгүй бол хүмүүс манаас янз бүрийн машинтай явж байгаа энэ гол молд тий машин дунд нь очиод унтарчвал баларна гэж бодоод бид хэд одоо Найдвартай дээр. найдвартай дээргээл Найдвартай машинаар гарах гэж байна тийм. за 3.3 хүн үзэж байна. За бид хэд яг 25 мянга болонгууд машин дээрээ гарч сууна. Та яг хурдан 25 мянган болоорой. Төвшөө маань үнээр гой гой аа энэ чи ингээд баахан машин тэрэг ингээд нааш цаашаа болоо хүү амт яаж байгаа амар том буйны үйл хийж байгаа шүү дээ. Нааш одоо энэ голын ирэг дээр ингээд гарч чадахгүй усууд 31-ээрээ гаргаж өгөө татаж өгөөд ингээд юм биш үү бас. Тий. Ер нь тэгээ тэрэлж явдаг хүмүүс болоод маа төвшөөг тий энэ том голыг гаталдаг хүмүүс бол төвшөөг одод ихэнх нь мэдэх. Энэ 66 явд юм байна. Сая нэг хоёр бүрхүүтэй тэрэг явж байгаа гэсэн. За орой минь гэж байна. Бүгдээрэнд нь орой минь. Орой минь орой минь. Айлын холбоодын лайвынхан маань хадруу хамгааллын дэглэмээ баримтлаад за бүгдээрээ тэрэлжид байдаг эхнэр нөхөр болох төвшөө инхмаа хоёр дээрээ ирээд байж гэн. За тэр хоёрын маань гэр одоо яг энэ голын цаана харагдаж байгаа. Энэ цаана одоо энэ юуны цаана? Энэ модны цаана. За 5000 Адуу мадуу янзгаагаад их сайхан байна. Агаар их сайхан байна. Өнөөдөр яаж ч айгүй гоё. Тэгээд ингээд байгаль дэлхийн маань ч гэсэн айгүй гоё өнгөтэй болсон байна. Өнгө цэцсэн байна. Тийм би бүр ийм намрын удирдалт их дуртай. Намрын удирдлын өнгө их гоё байдаг. Одоо энэ анхлт харагдаж байгаа үстэй ингээд байгаль дэлхийч гоё байна. Гадаа агаарч сайхан байна. Морь янзгаагаад ингээд агаарын үнэр танар ерөөсөө бүр тасархаа. Үнэн тансаг гэж энийг л хэлгээд. Тий айгүй гоё. Тийм. 5800 5900 6 25 мянга болонгот машин дээрээ суугаа. Дээрээ суунаа төвшөө тий. Яаж суудаг вэ гэдгийг танаас харуулнаа. 66 дээр бол яаж гял гарах вэ? Машин ингэж ачаан дээр ямар хурдтай гарах вэ гэдгийг манай Нема танарт үзүүлнэ. Яаж гарах вэ? Маань юм бол одоо тийм том том машины ачаан дээр бол зөндөө гарч ирсэн юм зү. Бидний баг баг чи зээлзэн 30 зээлзэн 30-аар нүүдэг байсан шүү дээ. Тийм шүү дээ. Ийм машин чинь суугаад тэгэл хөдөө хүсгэл явдаг байлаа шүү. Хөрсгөл явдаг байсан. Би үл гэр нүүлж ирсэн шүү дээ бүр өнөөр. Гэрээ ингээд шалаа ингээд шалаа ингээд хоёр талаар нь ингээд одоо хаалт болгоол тэгээ голоор нь юу хийдэг байсан бид нар. 6.8 хүн үзэж байна. 7 болцсон. 7.1 боллоо. За. За тэгээд төвшөөгийнхаа гэрт очноо. За За тэгээд одоо төвшөө дээр очиж. төвшөөгийнхаа эхнэр инхматай хэдүүлээд бас гоё энэ лайвыг үзэж байгаа бүх хүмүүсийг Яг танилцуулъя. анхны гослоо. Танилцуулнаа. Тэгээ манай энэ хоёр хос маань их гоё онцлогтой. Ер нь өөрсдөр нь бас гоё түүхийг яриулна. Хүү нар хүүн гараад ирсэн биш. Хөө сайн уу? Сайн уу? Мэдлэрээ ингээд. Өөх. За сайн уу? За, за сууцгаа. За, Би сууя. ингээд та нарыг суулгая. Тэгээд За, төөдөө яаж өсөрхийг харъя. Ой. Нима өсөрлөө. Ой, хүмүүс ирсэн байна харагдаа. Сайн уу? За, сайн уу? Сайн сайхан юу байна? Ийшээ харуулаа. Үу. За тэгэд одоо Тимка гараарай. Би урагшаа суучих заяа. За чи гарч. Тэг нь хараад нь би. А Тимка яг энүүгээр ингэж байна. За мэн усаа аваарай. Би 100000 үнэтэй өгдөө шүү. Аа, гол гарахад 25 болгоё. За. За, 9000 Юуг нь Яа. харуулна. Кепка. Энээр харуулна. За 9500 700 да хамтдаа тэрэлжийн голоо гараад. За тэгээд өшөөгийн дэ очъё. Энэ усны юг харуулна. Ус хэр үгүй юм. Дугуй далд орж ийн. За дугуй далд орж байна. За за. За. За ингээд тэрэлжин голоо бүгдээрээ том машин тэмүүнээ тэр хараа морьтойгоо гарч байна хараа. 11 мянган хүн үзэж байна. Харсан харсан. Дандар андар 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 андар. Хэдүүнээ болсон бэ? 12 мянга. За, live аа үзэж байгаа бүх хүмүүст энэ өдрийн мэнд хүргье. За, тэгээд За, 13 мянган хүн үзэж байна. За ингээд Extreme Family Camp гэдэг манай хоёрын ажлууддаг camp байгаа. Маш олон хүмүүс мэддэг. За маш олон дагагчтай. Эдгээр маань маш олон адуу. За мөн одоо хаски нохоо тижээдэг. За морин аялал зохион байгуулдаг. Нохоо чаргатай аялал зохион байгуулдаг. Өвлийн улирал. За ингээд зогсоо. Бот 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 бот. Бот бот бот. Аа! Амар extreme байна. Амар extreme байна. Түтээ аваа. За. Вуу! Та надад өгөх үү? Би танад өгөө. За тэгээ тий. Яасан бэ сая? Одоохон одоохон тэмүүнээ морио босгож чинь. Тийм үү? Манай царайлгаа. Миний морь багт байхад нь шүү дээ. Урд хоёр үл дээр царайдаг байсан шүү дээ. Йоо за. Хөбэ. Моддоо нүд авч байгаа л да толгойд авч. Extreme яваад ирж байгаа. За юу юу төвшөө ба бүр яг гэрийнхээ гадаа. Аа тийм. Уг нь манай нөгөө машинд бэлгнүүд байгаа байхгүй. Бид нар уг нь тэндээ буухад зогсоороо гэж чи extreme ээр хүрээ. Яасан бэ? Зогцсон уу? За төвшөөтэйгээ уулзъя. За сайн уу? Ийм мэдлэгээ мэдлэгээтэй олцсон шүү дээ. Зүгээр гэр бүлэрээ энэ бас зөндөө ирдэг. Яг гоё ирж морь унд одоо хүүхдүүдтэй сайхан морь унах тэр Монгол ахуй соёлыг бас хүүхдүүдэд зааж сургаж алдагдуулахгүй тулд одоо бид тэр бол хүүгээ дагуулаад маш их ирдэг. Өнөөдөр бас хүү маань ирээ гэдээсэн бид тэр үлдээсэн байгаа. Тий. Би бол морь барьсан л уян дээр морь бэлдээл хүлээгээд байгаа. Сайн байцгаана уу? За энэ төвшөөгийнх гээд энэ айлд ирцгээлээ. Манай бас зарим хүмүүс мэдж байгаа Монгол нохой чарга гээд нөгөө Facebook хаягтай. Тэгээд гоё юм extreme аялал хийлэгдэг. Энэ яах нь вэ? Яах ч За вэ? манай баавга. Сая Ба эднийх бас зөндөө олон нохойтой тий. Жак наша. Хүү Жак. Жак тэр шаг Тий, манай Жак чарганы толгойлогч. Айгу мундаг. чарганы толгойлогч юм. уу? хоёр өөр үдтэй. Тий. Чаги Юу юм бэ? Лаки юу? Биш юм лээ. Чаги. Чаги энэ чанцлаа. Дандаа толгойлогч нар байгаа. Чаги. Аа яа. Жак бай. Жак бай. За. За 17,700 хүн За одоо 20 мянга болох юм тий. үзэж байна. Тэгээд 20 мянга болох. Йоо, тэмүүнээ ямар мундаг юм бэ гинэ. Чи чаад юм биш хүмүүс чамаа таниад биш. Төвшин тургуун утас яага болохгүй байна гин даваа. Миний утас уу? Хилжээ байхгүй байхгүй хөргий. За, төвшөөгийн дэ орё хэдүүл орцгоё. Орё. За л би бариад явъя. За тий. За та хэд яваа. Монголоор сайхан хүү байна гинэ тийм. Тэстэ хөөрхөн юм игдтэй энэ бүр нэр. Аюугаа хөөрхсөн. Яасан? Темка малгайгаа зөв харуулж юмс гинэ. Зөв харуул юм. За тэгээ орцгоё. Тэгээ. О нөгөө октод явцсан ишээ. Тийм үү? Тий. За орцгоё айлын соо шинэхэн манай хоёр манай сая шинэ ингээд сайхан өргөө гэрээ барьсан байгаа. Байшингаа барьсан тэгээд энэ хоёрынхоо гэрлөө хамтдаа лайв үзэж байгаа хэдэн хүн байна? 17700 20 мянга болохоор нь гэрлээ. Та нар шеэр хийгээд 20 мянга болгох 20 гэж. мянга болгох хэрэгтэй орё. Тэгвэл би ормоор. Түүнээс би одоо ингээд уцтайгаа гадаа зогсоод юм байна. Гоё юм шүү дээ энэ гадаа. Гадаад гэтээ үнэхээр тасархай гоё байна бүр на модны навч шарлаад тэгээд гадаа нөгөө нэг юм гоё дулаахан тэгээд агаар нь энд бүр тасархай гоё та нар бүр хамт ингээд байгаа юм шиг гоё мэдрээрээ. Би нохойноос яагаад агаад байж? Яагаад? Баг багтаа байж нэг айл руу орох гээд ингээд гэрийн ингээд тоош. Гинт нохойн сул байж байгаа орж ирээд. Тэгээ миний энэ шилбэнээс ингэж чадчихсан аахгүй хараа. Сорин эндээ. Нөө зөө. Тэгээ энэ айлын нохойд чи аа гэж хорлоод байдаг. Эндээс суучаа тавьдаггүй. Тэгээ тэрнээс хойш нохойд оруулахаас айдаг болсон. Баач 20 мянга болохоор нь орох чинь. Манай төөдөө бас морийг болбол 10 мянга болсон. Одоо 20 20 боллоо. Чи тэр уян дээр байгаа мориноос нэг унаа тавих гээд нэг үзүүлнэ шүү зайлж жагаад. Одоо 20 мянга болтол хийж байгаа юм уу? Октодоо хүлээгээд Тимүнэгийн морийг унчих. Үгүй Тимүнэгийн морийг унчихаа. Тэгээ чи дөрөв нь багтан шүү дээ. Дөрөв нь багтана. Жоох хүүхд. Бай таарна штэ дөрөв. Яаж таарах юм бэ надад? Таарна штэ ба. Чи бараг л өөрөө хүүхд шиг штэ. За одоо 20 мянга болтол нь тэгээ октод маань тийш бэлгэндээ явцсан. Тэр хооронд нь манай төөтөө өөрийнхөө ур чадварыг та нарт үзүүлье гэдэг. Чи тэгээд амар ур чадвар гэж би томроодсэн чи мориноос ойчиж баларваа. Зайдун нөө нэг сэргээс хор. Хүү. Вау. Ва бити хөө чи унчнаа. Чи унчнаа. Аа. Тимүнийх чи юу өстэй? Урд хоёр хөлөө гэсэн шүү дээ. Аа. Минийх чи ингээ хойд хоёр хөлөө годоод өгдөг гэсэн юм. Аа. Гоё шүү дээ. Йой. Ах чинь бүр алж байна. За манай бэлэгнүүдээ бариад ирж байна. Зөндөө бэлэгтэй ирсэн. Тэ. Аа. Яагаад? Аа. Тэр яагаад тэгэхээр зэрэг багтаа малгай өмсдөг гэсэн. За тэгээ 20 мянга болцсон. Орё. Болцсон. Та үе чадна. Чи чадахгүй мүү? Чаддгүй мүү? Чи чаддгүй мүү? Яагаад? Яагаад чаддгүй? Ой, цураагүй мүү? Чи морио цорилгож л сурсан юм уу? Тэгээд буруу зүгэл буучилж. 20 болсон юм уу? Болцсон. 21 мянга болцсон. Тийм үү? Хой! Хай! Яагаад вэ? Энийг хазах гэдэг юм. За. За одоо айл руу гарцгаая. 21 мянга бол олцсон байна. Одоо айл руу гарлаа. Өнөөдрийн live ыг та хэд 120 мянга болно шүү. За 21 мянга. 20 болсон чи сая нөгөө салхиуд явсан чи шууд нодимс гочиж шүү дээ. Тийм үү? Тэгж. Буруу талаас нь мордчих юм уу гэж. Үгүй энэ нөгөө селфи харуулчихаар буруу харагдаад байхгүй юу? Тий, селфи. Селфи авахгүйгээр харуул. Селфи яхаар буруу харагдаад идэв шүү. Буруу зүг нь тэгээд. За, сайн байна уу? Танаа гэрт 21 мянга зургуулаа ирлээ. 21 мянгуулаа ирлээ. Инх маа за. Манайд одоо багтж гэнэ үү? За. За, за Лайв үзэж байгаа хүмүүс сайн уу? Бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргье. За тэгээ манад хоол буудах гэж ирсэн Emoz Production-ийнхаа ах эгч нар найзууддаа баярлалаа. За тэгээ нэг нэг цаг одоо одоо мянга мянгаараа олуулаа байх нь шүү дээ. За манай инх Өөрөө би зураг авсан шүү. Тийм шүү дээ. Би ч одоо нөгөө загас барих амар сонирхолтой хоббитэй. Тэгээ нөгөө байнгын нөгөө ийм ачаалттай байдаг болохоор ингээд загас барихаар ч амар гоё тайвширна. Тэгээ нөгөө голын чимээ сонсно. Тэгээ ер нь амар гоё юм. Байдаг хүмүүс мэднэ угаасаа. За их маань сайхан гараахаа амталсан цусыг шарж байна. Ойрхон нүүр нь яа. За ийшлээ шүү их маань ийшээ түр. Тэр лөө манайхан гараа угаа гэсэн шүү. Хүү юу амар хөөрхөн сууж явахын цамцаагаад. Аа цагаан сар болж байгаа байлаа. Айл биш. За манай төвшөөгийнх бол сая одоо найз маань хэр хугацаанд барьсан байлээ байшингаа. Нилээ удас гайгүй. 3 сар. 3 сарын хугацаанд бариад одоо шинэхэн сайхан өргөөндөө орчиход байж байна ингээд. За тэгээд гоё асуух зүйл байвал манайхан комментэр чөлөөтэй асуугаарай. Бүгдээрээ аль болох бас комментуудаа гоё уншаад явахыг бодож байна. За тэр түрүү нөгөө буруу талаас нь мордлоо гэж бодоод манайхан нөгөө селфи камер дээр тавьчихаар нөгөө толон тусгалаар харагддаг шүү дээ. Тэгж харагдсан байх шүү. Нааша цаашаа олгоод би ч нөгөө нэг селфи дээрээ тавиал нэг цааш нь харуул тавиал гэсэн. Тэгээд тэр селфи камер дээр тэгж харагдсан баг. Тэ. Тэгж харагдаад байгаа. За сууцгаа ийшээ. Айлын хоол будахта гар хосооч юм нэггүй гар хосооч үгүй манай бэлгнүүд энд байна. Зөндөө бэлгнүүд байна өө энэ хараа. Үдээр дүрэн л бэлэг байна. Ингээд Наа зогсчих. яасан? Отгоо ичлээ гэж. Отгоо тэг яаж авах юм одоо? Гол руу яаж гарах юм? Тэгэхээр тэр хоёрыг яаж гарах юм? Тэгэхээр ичээс юу? Хүн явуулаад. Биш тэр хоёр чинь нөө 200 тавьж юм гарна шүү дээ. Тэгээд гарын залгах болохгүй шүү Үгүй тэгэхээр өөр талаар гарахгүй энэ бол амар. дээ. Чи өөрөө Мөнгөө аваад иргээ чи. Үгүй маань гарч шүү дээ. Тэгвэл тэр хүний заалгаар гараад иргээ. 200-аас хүмүүс гараад. Гар 200 Хаагур гарах юм гармын заагаад өчвөл. доогуур гар Биш ирэг дээрээс хүмүүс суугаад. Суугач цай уугач. За суу цаан доо. Тий. Тойрол Отгоо хэлээд тийм. яваад. За хэдүүлээ болсон байна. 23,800 үзэж байна. За дээгүүр гарахгүй. Доо. Манай. Доогуур жоохон доош урууж байгаа. Аа болохоо наа чин хүн байв шууд хүнээс сууч. Доод гармаар нь гарч. Тэгвэл дээдлийн гармаар би өдөө амар юм байна. Манай эхнэрийн гарын цай. Цай уугараа. За. За. Одоо хэд болсон? За одоо 24 мянга 30 мянга болонгууд би цайгаа ууж эхэлнэ. Аа тийм. Дандаа тэд болонгууд. Яа яа яа. Бүр цагаан сар болж байгаа юм шиг санагдчихлаа. Яа ямар гоё юм бэ. Аль энэ манай нөгөө хэд юу вэ? Ёстой мундаг залуучууд шүү Монгол ахуйгаа ийм гоё авч явдаг. Үрээ танихгүй өнөр, үрээгээ танихгүй баян болоорой гинэ. Хурээ, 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 хурээ. За шууд шууд 24 шууд бэлгээ өгчих үү? За тэгье. Цай уугач. Яа за отгоо ирэхээр өгье дөө. За эхлээ цай уу ёо нэрээ тийм бас. Бүр Би чи бүр сандраад бүр. Цай чи өрнө. сайхан айл байна, сэтгэл гаргаж сайхан дайлц сурсан айл байна шүү. Бүр нэг халуун дулаан энерги мэдрэгдэж байна. Нутгийн ах өргөө гэр нь гоё байна гинэ. Нутгийн ах гэж штэ. Тэгсэн чинь хин юм бол. Өрөм үү? Тий өрөм. Өрөмтэй байна. Хөө шана Францаас үзсэн эх орныхоо сайхан байгалыг харсан чи гоё байна гинэ. Ер нь бас гадаадаас үзэж байгаа хүмүүс насаа гоё байгаа бах тий. Аа. За за. Оо. Энэ хараа. Аа. Өрөм. Цаа цааш тавьчих. Өрөм заяо. Тийм шүү дээ. Өрмөн дээр борцог. Аа ёо. Би бүр яг энд амар дуртай шүү Би дээ. ч заяа. Өрөмтөө талах, өрөмтөө борцог миний бүр хамгийн дуртай юм За, би байна. Йоо ёо. За. Энэ талаас нь би барьж авах уу? За. Сайн сайн дотор бас зөндөө юм байгаа. Харин зэн байна гоё юм. Гоё юм бэ. Манай хүмүүсээ тэрний урд нүрээ удаад зэн. Байш бас янз бүр болж байгаа шүү. Аа. Нисээ байж дууссан. Сая одоо бариад нэг 10 юм чинь. Энэ Аа тийм хоёр баха. Цоос нь будаг нүтгдсэн. ястаа бодог нь хатгалсан шинэ биш юм тий. Аа. Өрөмтэй болчихсон. За өстө монголороо сайхан айл байна оо. Хувцсан ч гоё зогсон байна. Сүйтэй цайтай угтаал гэдэг. Автаа нэг Монгол хангасан. Хоёул зэрэгцээс авчих. За сайн цай уугараа. Зүгээрээ энэ энэ хэд ингэж гоё Монгол тээвэрлээ. Мэдээ бахан дээвтэй гэдэг үү. Харин тэгдэг юм шиг. Дээсэн шүү дээ. Үгүй ээ. Зөндөө дээд байгаа шүү дээ. Шинээрээ 3 4 дээд байж та нүсэг. За нааш суугараа цай. Цай уугараа. Яа, хоройгоос үзэж байна. Нутгийн ах ч ах маань ч огшуулж байна даа гэнэ. Сайн уу Тэмүүнэ, шүдний эмчин байна. Өөлөхгүй мундаг үзүүлдэг хүү шүү, цэнхэр нүдтэй эмчин байна гин. Альмаа нэргүү. Аа за, альмаа эмчин нүд биччихэ шүү. Цагаан сарын ширээ шиг л байна да гин. За, маахан тэгээд энэ ийм сайхан айлд ороод ирсэн байгаа. Бүгдээрээ гоё ерөөл айл дээрээ. Ерөөл айлцсан гоё гоё сэтгэлүүд бичээрэй. За, Тэмүүнэ, Тэмүүнэ, альмаа эмчин үзэж чинь чамайг. Шүдний эмч альмаа их чинь. Яа, наад боорцог өрөм хоёр чинь гадаадд байгаа бидний ходоод сэтгэл мэдрэлийг бүр баллаад хаялаа. Вау, ямар гоё юм бэ? Мэдээч Монгол хүн юм чинь айлд юу гэж хоосоо очих вэ гин. Тийм ээ, бид бэлэг аваад ирсэн. Бараг энэ өрөн боордоо цацсан. За, энэ гоё хил байна. Арай цайгаа танилцуулаарай. Цай Сайн доо. Юу юу цаа, ямар ч жолтой цай вэ? Цов дээр хэдүүлээ. Манай нөгөө нэг тэрэгчд боролцсон гэдэг нөгөө нэг шаардлага гуравдаг. Тэрийг би чинь бүр одоо нөгөө нэг төгшөөгөөс бараг аль намайг нэг хүргээдэг гэж яагаад авчиж түүдэг байхгүй. Намайг хадлын хийж чадал түүндээ. Хөөрөнд амар сайн. Тэгээд автаа бас сайн гэдэг. Тэгээд сайн анх ч гэсэн амар гоё. Тэгээд өөрөө очиж нэг түүж авсан сайхан. Түрүү жил харин түүж амжаагүй. Энэ жил харин сайхан. Шууд мэдгэж шүү дээ. Ингээл Энэ цай одоо энэ ундаа мундаа яах юм. Сайхан осууд юм аа, аз жаргал хүсье гэж байна. Хэдэн мянгуулаа байна одоо? 24,800 да. За, 25 мянгуулаа болж байгаа юм. Яна. Одоо яа чи гол болчих байгаа. За, би байх. За, тэг би отохоор үнийг яриад байх. За, өөр юу гэж коммент нь. За, сайхан агаар, сайхан хөдөлмөрч, сайхан сэтгэл шингээсэн ширээтэй хүндэтгэлтэй айл байна. Ороход халуун дулаан гоё мэдрэмж төрүүлж байна. Гэрээс гарч орохгүй үед хамт гоё айл хэсэж байгаа юм шиг л байна гинэ. Аа за. Бид хэдэгтэй нөгөөний халдвар хамгааллын дэглэмээ сахаад явцгааж байгаа, бүгд PCR шинжилгээтэй, хоёр тун вакцинтай. За, тэгээд гар хөлөө арилд орж ирээд угааж ариутгаад ингээд суудаг байгаа шүү. Сая би орж ирэхэд нэг анзаарлаа. Хашаараа орж ирж чинь хоёр залуу өвсөн дээр байж байна. За. Тэгэхээр нэг хадлангаа авч эхэлж байгаа юм байна. Аа. Тэгээд хадлангаа авцсан хоёр залуу хадлангийнхаа ус усыг явуулаа гэсэн. За. Яасан сайхан баярын настртай юм бэ гинэ лавга. Хөөе. Нөгөө ээлжил лавга. Ямар сайхан баярын настртай юм бэ гинэ. Оо, ясна харин тийм ээ. Чи яг өөрөх нь хоолгоо, өөрөх нь хоолгоор хэлээч. Одоо тэгэн штэ миний найзаа. Ямар мундаг юм бэ? Монгол айл чинь нэг л ийм байдаг да. Ширээ дүүрэн сайхан харагдаж байна гинэ. Ваа, өрөмтөө борцог гоё юм гэдэг нэ лээ. Аа. Нараа өрөмтөө борцог. Тасархай. Маш харж байна. Гадаадад байгаа хүмүүсийн хорхоог нь үргээд. Гүзээний салаад байна. Энэ салаад байна. Тийм байна, гүзээний салаад. Тэгэхээр энэ гүзээний салаад малаад ямар сайхан юм бэ? Инх маа. Би гүзээгээ бүр ингэж гоо зөөл чанга бэлдсэн юм уу? Тийм, сайн зөөлөх болоо салаад хийдэг бол хатуу байх гэсэн. Аа, нэг гоо зөөлөн болсон шүү. Гүзээ сайн хийж байгаа. Гүзээ татварын эсийг цааш амар сайн сэргээдэг гэсэн шүү. Тийм үү? Гүзээ амар сайн гэсэн. Тийм аа. Сайн юу. Номер 30 шингээлтийн үйл ажиллагаа сайн. За, манай 0.36 шингээлтийн үйл ажиллагаанд гүзээ сайн гинэ манайхаа. За, манай энэ нөгөө нэг хамтлагийн маань дүү, манай одоо Emoz Production-ы бас найз гэх юм уу? Ийм за тий залуу байгаа. Энэ найз маань одоо эмч залуу байгаа. Тийм болохоор сайн мэдж байгаа. Улам Эмч мөртлөө амар лаг гитар тааж дуулдаг. Өнөөдөр одоо удахгүй бүгдээрээ эмчтэйгээ хамт цөмөрөө дуулцгаана тий. Гадаа гарна гоё. Live-тай хамт байгаараа гадаа гараа цөмөрөө сайхан дуулцсан. Манай хамтаагаараа Emoz Production. Энд гоё илэг байна, харцгаарай. Эмоц суртаа. Аа, яарсан тий. За, тэгээд Emoz Production маань саяхан бас Fracts 3 гээд кино хийсэн байгаа, уран сайхны. За, тэгээд кино маань IPTV-д байрсан байгаа. Одоо 25-нд орсон тий IPTV-д. 8 сарын 25. 8 сарын 25. Өнөөдөр 12 гэхээр нэг За, нэг 20 хоног байгаа юм 17 хоног лээ. тий. Тийм байна. 17 хоног юм. Яг 17 хоногт бас үзэгчдээс маш сайхан сэтгэгдлүүд ирж байгаа. Бас бид нар ч гэсэн их баяртай байгаа. Тэр сайхан үгнээс нь маш сайхан урам авч байгаа. Хамгийн гол нь гоё гэр бүлээрээ суугаад үзэх зориулттай. Контент байгаа шүү. Тий. Тэгэхээр Фракц 3 үзэж амжаагүй хүмүүс нь бас гэр бүлээрээ суугаад энэ амралтын өдрүүдээр Фракц Инnovation 3 хүүхдийг үзээрэй. дийшээр үзээрэй. Нэг дэд шүү дээ. Тийм үү? Тэгвэл Яг дийшээр бас- 5 ганти тавьсан. Хөдөө нутгаа ямар сайхан санаж байна гэд хүмүүс бичиж шүү. 25 мянга. Гоё энэ өнөөдрийн ажил бүр нэг тийм Гадаач гоё юм. Буруу мордоод яаж байгаа юм бэ л гэж хүмүүс бичиж байна. Буруу Буруу мордоо мордоо. өн чинь нөгөө нэг Төөдөө тэрийгэ мэднэ. би мэдлгүй яах вэ? Багаасаа морь унж өссөн. Сэргээш гурав дээр би зайдан морь ундаг. Э чи нөгөө нэг Селфи харуулчихгууд. Селфи харуулчихгууд буруулаасаа. Ямар сэндээ селфи харуулдаг байхад ингэр нь буруу харчдаг шүү дээ. Тий, Ингэр яг яг тэр шиг. тэрнтэй адилхан болсон баг шүү үзэгчтэй. Тий. Түүнээс би төөдөө хизээж би морь хизээ юу гэж буруулаас нь морь намайг буруулаас нь өмнө гэсэн. Хай хиний сая морио цорилгосон шүү дээ. Тий. Амар гой цорилгож шүү дээ ингээд. Тий би баг Гурван гурван морь сургасан гэсэн тий? гурван сурсан юм уу? Одоо долоо настай. Хэдэн морь тэр царайлга сургасан? Юу? Гурав. Гурван юм уу? Хэцүү юу тэр царайлга сурахад? Амын дотоод өөрөө ингээд ингээд татлахад ингээд жоохон троо гэж тэгэхээр Улам татах уу? татсаар байгаа тойлгоо сургацсан. Чи тэ хэдэн наснаас морь унсан юм? Би хоёр. Тийм үү? Одоо долоо. 5 жил морь унж гэсэн. Тийм байх. Чи тэ одоо морь зарнаас айхгүй үстэй. Аахгүй. Чи одоо энэ дэлхтэй байдаг бүх морь л унддаг. Тэгтээ чиний морь гэж бас тустай байгаа тийм? Саяны царайлгадаг чинь чиний морь уу? Түрүү тэгтээ би энэ хатан амтан мөрдөд нон чадахгүй. Хатуу амтан морь юм. Аа, Ээж за. идэм бас тий. Тэгэн тэгэн. Тэгэд морь унахад яг гол нь юуг анхаарах хэрэгтэй вэ? Ой. Дүү байх тэгээд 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 бие сул тавина тэгээд Аа. тэгээд сайн анхаарлаа сарниулна. Анхаарлаа сайн. Анхаарлаа сарниулах Анхааралтай байна. Анхааралтай. Аа. Тэгээд бие сул тавих юм уу? А би тэгвэл бие сулж тавьж чаддгүй юм чангалаад идэх байхгүй. Чангалдаг нэг Аач. ингээд чангалах нөгөө дөрөв сулраад нөгөө нэг онцдаг. Аа тийм үү. Аа за за за. Дүүн дүүн морь унд юм уу? Аминго аминго нөгөө нэг юм нүглээ авчихсан. Тэгээд тэгээд нөгөө нэг би би нөгөө нэг аминго хүмүүс уулзахаар нөгөө нэг явцгаар надын мөрө би ганцаараа нэг гараар амин дийлэхгүй тэгээд аминго цолбор нөгөө тэгээд нөгөө цолбор нь бүргэнд нөгөө тэгээд долоог нөгөө тэгээд алах болсон. Идтэй амгал идтэй. Аминго юу? Аминго одоо тавтай. Оо за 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 за. Чистэ мундаг агаа юм шүү. За. Аминго хаяад ундаг. Тийм үү? Хаяал унд юм уу? Охин хөлт юм чи бас тийх баха тий? Чи чи ирэх хүн юм чинь? Ирэх хүн биз дээ. Маа. Мондаг яста мондаг. За. Би бас мараа унахтаа яадаг. Нөгөө нэг анхаарлаа сарниулаад тэгээд буруу хараад ийшээ хараад ийшээ хараад тэгээд явчих. Морийг урдлын замыг хардгоо. Тэгээд дөрөөгөө суллах гэдэг. Миний морь бол хойд хоёр хөл дээр оцоогоод ингээд ийшээ ингээд царайдаг. Урдлын хоёр хөл дээр царайдаг. А хиний болохоор хойд хоёр хөл дээр ингээд юм. Төөтөө эгчтэй Солонгос руу өрөмтөө ааруул явуулаарай гин. Хин бэ? Эгч чинь. Аваа сонио гэнэ. Өө сонио гэж байгаа юм бах та. Аа. Яна би одоо энэ айлаас чи аваад солонгос явуулсан уйлтай ш. За яг одоо тэгэл Бодъё гэж. Да одоо тэгэл Гартаа нэг гуйгаад үзнэ. үзье да. Тэгэл явсаар байтал чинь нөгөө өрөмчин аяг бол гашлаад очих байлгүй дээ. Тэгэл юу хийж галсан өрмөр юу дээ. Аа. Байж байгаа. Хээ үсгэр хэлсэн. Хайлмаг. Аа хайлмаг. Аа хай. Мундаг осууд байна. Испанаас үзэж байна гэж. За. Замсар болсон шүү. Гадаа гарвал тий. Тэгээ. Тэгэхээр солоо идчих гадаа. За баярлалаа. За нэг. Төөтөө энэ энийг ав. За. За гоё загас шаардсан байна. За, яста янзын сайхан байна. Аюка. Хүн захиад ийн гэж. Бити хүмүүс тийм. Уутан дээр авчиж. Өрн бов ясаг дуусцэг л. Яа, нана ямар хөөрхөн юм бэ? Охин нь ахыгаа үнсээд наалдаад инхрийнхэн гэдэг нь нэ сая үнсээд исэн юм уу? Аа, тийм үү? Мм. Ой сэрэ байна. Энэ нөгөө За. Гой шарсан уу? За манай хүн чинь надтай уралдаж байгаад байсан шүү дээ. Би тэгээд бас гэр бүлэрээ бас нэг төвшөөгийн бас ирэх амар дуртай. Угаасаа. Тэ? Манай хүү бас их ирэх дуртай. Эдний ирэхээр гоё морь ундий. Тэгээ би хаяа бас нэг амралтын өдрүүдээр хүүхдүүдээ салхиагарт гаргангаа бас хүүгээ морь унуулъя гэж бодоод эднийхаар байнга ирдэг. Тэгээ өвөл бас хүүхдүүдээ агаарт гаргаж эднийд ирж бас нөгөө чарга. Эдний нохоонууд нь айгүй хөөрхөн бүгдээрээ нэртэй заяа тэр чарганых нь. Тийм байл. Би сая Тэгсэн чинь ингэсэн байхгүй бид нар ингээ найзуудаараа эдний дээрээ бас чарган дээр ингээд юу байхгүй юу? Нохоо чарган дээр явахгүй юу? Тэгсэн манай найзын нэг охиныг Индра гэдэг байхгүй юу? Тэгсэн чинь ингээл нөгөө нэг нохоогоо гэсэн чинь Индра яваараа яваараа гэсэн байл та. Тэгсэн чинь манай найз нөгөө Индра гэдэг охинтойгоо ирсэн байсан. Тэг гайхаад охины нийлээд байгаа болов уу гэж бодсон чинь нохооных нэр нь Индра гэсэн. Тэг айгүй хөөрхөн хөөрхөн нэртэй бүгдээ нохоонууд нь. Сая чанцлаа гэж нохоо шүү дээ. Тийм үү? Чанцлаа. Хөр хөр тийм нохоонууд. Тэгээд өвөл ирээд нохоо чаган дээр нь хүй оттой яа. Хүй оттой яа. Яа, сүг сүдэн шиг орж ирлээ. Хантаацсан нүдэнд. За манай отхон туяа маань гоцроод ирж байна. Сайн байна уу та? Ямар ямар хол юм бэ? Тэгтээ гясл ирж байгаас энэ зам нь гоё болсон болохоор. Сайн байна уу? За. За дээшээ суугаарай. Гэрээ эзэгтэй нь болсон. Сайн байцгаана уу? Хэдэн үзэж байна? 24 мянган үзэж байна. Намайг авах болохоор юм баг байгаа. Аа. Одоо 30 болно гэж. Одоо шигээс 30 болно. За ямар гоё юм бэ? Одоо тавьж. Аа, тайсан уу? Одоо Аа, наадах чинь нэр чамд вигийнх өгсөн. Шууд өмсөр гэсэн. Тэ? Вигийнх өгсөн шүү. Ямар гоё юм бэ? Би захиалсан. Аа. За. За тэгээд сэлмэг яач вэ? Одоо ороод ирнэ. За за гоё юм. Баярлалаа. Үгүй та сайн уу? Ямар хэрэг юм бэ? Сайн уу? Чи өгөөд ирсэн юм уу? Манай эмч Манай энэ залуус амар мундаг дуулдаг. Чи тэ айгу уул нь уламжлалын эмч штэ. Тийм уламжлалын эмч. Амар гоё дуулдаг, айгу мундаг залуу байгаа. Оо одоо ингэл гоё шүү дээ. За. Аа. Аа, стар. За тэгээд дээшээ суусаа. За. Чи гитар авчихсан биз дээ? Энэ амар гоё дуулдаг. Аа юу ч амар жүжиг тоглож байгаа шиг яриад байгаа. Зүгээр ярьж. Гү би гитар чи үсэн дээ. Чи ямар балер юм бэ? Чи юу гэсэн юм? Чи 24 мянган хүн дээр үү? Гү сайн юм яа. Юу байна? Тайван. Ахтайгаа уулзах ямар их утсан юм бэ? Хайч нэг гэдэг нэг юм гоё. Сайн уу отгооч. Гү сайн уу тэвка мэдүү. Та нар ямар ямар чимээгүй суугаад. Ангийн охин сайн уу? Бид нар энэ удаагийн Чи чинь л орж ирэхээр амар чимээтэй болгочих юм биш. Бид нар чи юу нэг аядуу 50 хүмүүс юм шүү. Аа наран суугаад. Биш ямар гоё юм. Одоо дараа бид ингэж байгаа отгоо. Эхлээд орж ирээд айлаас цаа амсна. За, Дараа нь цаа тайлчих уу? тэр өрөмнөөс чүт чүт жоохон нэг аваад боорчтой хойж идэнэ. Аа, за. Тэрний дараа ингээд шарсан цас. Хүмүүсийн нүдэн дээр ингээд цамц цамцаа харуулan тайлах зүгээр үү те. За за. Төөтөрөө харуулж байгаа орно. За за за. За 25. Оо за за манайх нэмээд ороод ирээрэй гоё. Отгоо цааш чинь. Хоол. Оо за баярлаа. Ямар гоё юм. За миний хөсрээ авдаг. За. Нэг сэрээ, хоёр сэрээ авдаг. За маа. Ястай сайхан байна. Бүрсэгээгүй байна да. Эсвэл юу яаж байгаа юм болов? Отгоо яасан хөөх юм бэ? Гоё гэртэй амь сайхан амьдрахыг өрөөе. Хоёр сэрээ авчих юм. Авч өгөө. Юу уулзаж тий. Ганаа залах бай. За гоё гэртэй сайхан амьдрахыг өрөөе гэж байна. За маш их баярлалаа. Сайхан Монгол айл байна гэж байна. Тэр анд болох нь монголоор гоё юм. Хөдөө амьдрах гэхээр заавал ингээд нэг нэг Хөдөө ч гэсэн гоё амьдарч болно гэнэ. залуучтай хөдөө анд болох. Тэр орой гарч газар байна уу? Газар байгаа. За. За би та нарт гадааг харуулъя. Гадаа ингээд амар гоё нам гүм. Тэгээд агаар нь бол үнэхээр гоё. За тэгээд энэ хараа эдний нөгөө нэг нохоо нь байна. Яг ийм зөндөө олон нохоо байдгийн. Өвөл тэгээд ингээд гоё нохоо чаргаар аялал хийдэг, мөсөндийн үр гулгаад чаргатай. Тэгээд ийм өстө зөндөө олон нохоо. Бүгдээрээ дор бүрний нэртэй. Тэгээ манай хоёр ч гэсэн бүгдийг ингээд тэр олон нохоонуудаа бүгдийг ингээд нэрлээ тэгээд таниад айгүй мундаг. Тэгээ маш олон морьтой. Тэгээ бас морин аялал хийдэг. Аа гар аа отгоо гараа угаах гэж байна гэж юм. За. Тэгээд ийм сайхан айл байгаамаа. Тэгээд эдний энэ агаар магаар нь ч гэсэн маш сайхан. Энд ингээ гоё агаарлаад ирэх гэр бүлээрээ манай гэр бүл бол ямар ч байсан ирэх айгуу дуртай. За манай эдэг гаднаас нь харуулъя. А Джерри соёлын түргүүний ажилдаа авсанд баяр хөөргийг баярлалаа. Дамжуулъя. Тансаглаж идэг буян юм аа. Үнэхээр зүгээр нөгөө Монгол энэ гоё сайхан байгаль энэ сайхан агаарт нэрээ жинхэнэ нэрээ тансаглаж байна. Тогон дээр босч байгаа хоол харуул та. За тэгээ. Ахна яри. Гадаадаас үзэж байгаа хүмүүст л их гоё ах шиг байна. Яа. Яа. Урилаар очиад хараа. Өгөн да. Яа. За маа манай Яг Янзын нараа шүл гоё. уцтаад. Үнэрт чинь үү та нарт? Үнэр нь бол бүр тасархай байна. Махны өнөр гоё юм шиг. Тийм үр. Өстой гоё. Ёстой Халуун шүү. сайхан халуун дулаан уур амьсгалтай харагдаж байна шүү гинэ. Баярлаа. Баярлалаа. Ёстой янзын үхтжээл гин. Сайхан Монгол байл. Террас энэ одоо надад хамгийн их таалагдаад байгаа энэ багтаа. Ягаад тэр эднийх бол хэзээ ч очин тасардаг байл. Тий, үргэлжлэж очинтай байдаг айл. Одоо би төвшөө энэ хүн хоёртойгоо найзлаад танилцсанаас хойш бас нилээдгүй хэдэн жил болж байна. Тэгээд ер нь ингээл ирэх болгонд зочинтой, ирэх болгонд ажилтай. Тэгээд энэ хоёр маань өөрсдийнх нь одоо ялчгүй энэ хоёрын маань гэр бүлэрээ хийж байгаа энэ ажил бол өөрөө яг энд тэрэлжин яг энэ төв гарман дээрээ байрлаад эндээ одоо 100 сайхан аялагчдад зориулж морь унуулдаг. Тэгэхээр яг тэрэнд нь таарад ийм гоё террастай. Хүн тасрахгүй ийм. Тэгээ ийм гоё террастай нараа ингээд. Тэгээ бүрг юм шилдэг юм байна тий. Тавьчихсан аюу гоё байгаа сте. Хэдүүлээ энд бас гарч ир сууна хэдүүлээ гитараар дараад гоё сууна. Одоо айлынхаа эзэгтэй гарын сая хоолыг цай гэд чинь гоё загас шарсан байна. Сайхан байна. Гадаач гоё байна. За. За миний доо гадаа маань. За арцгая. За миний доо. Мундаг хөдөлмөрч залуучууд шүү гин. Дайлах гэж яасан сайхан сэтгэлтэй хүмүүс вэ л гин. Аа. Наад цаа чи биш байсан юм аа. Аа дүгүр наадах чинь. Арай ондоо чоналтай цаа. Инх мас дахиад юу хийгээд байна? Энэ юу юм бэ? Энэ нөгөө нэг говийн цагаан шувуу гэдэг нөгөө говийн айлууд хүндтэй зочиндоо хийж өгдөг байхгүй юу? Тэгээ манайх саяхан нэг хонь гаргасан. Ааха. Тэгээд тэрнийхээ сүүлийг нь аваад, үстэйгээр нэхийтэйгээр нь аваад, Хуухлаад. тэрийг нь хуухлаад, За. ботон мах хийгээд тэгээд юу яадаг байхгүй юу? Сайхан чанаад зөөлүүлждэг. А энэ юу сүүлэн дотор махыг амталж хийгээд ингээд яа гэм те? Тий. А говийнхны хоол Говийн юм. айл нөгөө нэг яг хүндтэй зочдтой хийж өгдөг хоол. Говийн цагаан шувуу гэдэг говийн хүмүүс мэдэх бах. Би ч нөгөө өөрөө дорн говийн хүн шүү дээ. Хоньны сүүл нь шүү дээ. Тийм байна. Хоньны сүүл. Хоньны сүүлэн дотор хийдэг юу гэхгүй. Нарийн махыг бүр нарийнх нарийнх юм гэдэг. Чи бас говийнх юм уу? Хоёр биш манай хүүрэн гадар хийдэг. Хэд юм уу? Аа. Ингээ хоньны сүүлийг гоё ингэж өөх нь ингэж нэмгэлээд тэгээд ингээд зүтчихдэг байхгүй. Өөх юм уу амар гоё. Наа чи гоё. Тийм байна. Тэгээ ингээд зүсчт юм уу те? Энэ нь хоньны сүүлэн дотор хийсэн хорхог гэсэн. А? Хоньны сүүлэнд хийсэн хорхог гэсэн. Аа, бас Тий. Энэ чи эмэгтэйчүүд нь ийм хорхог хийх. Эрэгтэйчүүд нь арай өөр хорхог. чулуутай юу? Чулуутай энэ чи чулуугүй хорхог. Чулуутай хоол энэний бүр дараа. Энэ хаа энэ одоо ингээд дотор нь ингээд янз бүрийн хүн хүмүүд хүмүүд хийгээд хийгээд махаа гоё амтлаа. Тэгээд махаа бүр жижигэн жижигэн чичээд өөхтэй хойшоод тэгээ ингээд хийгээд уцаар очдөг. Тэгээд усан дотор бэлтгэж. Цагаан шувуу манай нутгийн брэнд байна. Ээж минь их хийдэг байлаа гин. Тий. Эмэгтэйчүүд юм брэнд байхгүй. Тий. Тогоонд байгаа мах бүр тасархай харагдлаа л гин. Тэгвэл бүгдээрээ юу яах вэ нэрээ их ч одоо? Ха? Бэлэн бэлэнүүд өгөх үү? Тэгээ бэлгнүүд өгье. Утгаа ирсэн юм чинь. Өнөөдөр би чи нэг юм хэлэх чинь өнөөдөр За. 80 гаруй хүн морь аял хийсэн гинэ. За 80 хүнтэй морь морь айл хийсэн өнөөдрөө. Нөгөө Монгол залуучуудаа сайхан морийн унаад зөв боловсон ингээд нэг өдрийг аялуулдаг манай бүтсэн өдөр болго морь аялал. Өнөөдөр 80 хүнтэй явсан би аяллахын замаас сая төвхөө өрөөд ирсэн. Тэгээ. Тэгээ ингээд Монголчууд морь унах аяр манай дуртай. ихтер бэлдээд суусан байна. Шүү. За. Оо. Би ч төвшөө шүү дээ. Нараа төвшөөг над руу хараад байгаа. Би ч гэсэн төвшөө шүү дээ. Хөөрхөн газар байна уу гэр ярьж байгаа? Манай шин Энэ зун байна. хөөрхөн хүүхдүүдээ яачаар хөөрхөн газар байгаа л багтаа тийм ээ. Байна Чи байна. шүү. Монголдо очоод заавал очих төлөвлөгөө гаргачихсан байгаа шүү. Танад ирнэ гэж Монголд очоод. Монгол Монгол гэдэг Энэ аяг. тэрэлжийн гол яг хойдол дээр байж байгаа. Тэрэлж гээд нөгөө юу байдаг шдээ. Тэрийг дөнгөж өнгөрөөд шүү дээ. Тэгээ сая отгон отгон дээр би тайлбарсан. Энэ хараа. Тэрэлж хөтөлийг өнгөрөө. Тэгээ дөнгөж Дөвшин жаргал. Дөвшин төр. Ямар уу? Отгон төр. Өвөө отгон төр яаж. За тий. Бэлгэнээсээ тэндээс би нэг. За тэгээ бэлгэн. За тэгээ. За бэлгнүүдээ өгчихлээ. Найзаа найзаа. Хоёр шувуу зам жахт нь сайхан бэлэг өгөөч. За бэлгэнүүдээ бариад. За. Энэ бэлгийн бэлгийн татах өгөх. За. За би наад skin food-ийн бэлгийг өгье. Наашаа. Энэ манай skin food-ийн бэлэг байна. За. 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 За наадхан Адам бариарай. Адам тэр нөгөө нэг хулангаа авсан юм уу? За энэ нөгөө нэг юу шүү. Аа манай айрон брендийн Айрон брэнд гэдэг энэ танаа айлын хоолбуудын дээр чинь ингээ манайхас бэлгээ өгөө гэд энэ айрон гэд Монгол брэнд гоё арьсан идэл юм эд. Энэ эхлэл гэд бас Монгол брэнд Монголын анхны гар утсыг гаргаж байгаа. одоо манай хамтлагийн маш олон Би энэ талд нь гаръя. дэмжиж ажилладаг энэ Хүнс Экспресс гэх компани байдаг. За эдгээр хамт олон маань Айгүй дад жаргалыг хүсье гэдэг энэ уриатай. Хүнс экспрессийн бэлэг байгаа. За одоо чи ингэ барай чи. Монгол гэнэ одоо. За. Энэ шинэ жилээр манай дээр бас ингэж бэлэг өгсөн шүү дээ хүнсийнх. Энэ хараа G7 гэ кофе байна. Кофений цуглуулга. За Лука байна. Мань үлс нууд байна. Чоли микс гэд амтлагч. Энэ хамтлагч нөө нэг юу штэ. Шалганы хамтлагч. барбекю амтлаа. Барбекю хамтлагчуд байгаа. За энэ Гахаа мах. гахааны мах. Хөөе наач шүүс нь гоч. Тийм байна. За гарч энийг гоё юу байна наач. Энийг гоё гашаа Шалга шар энэ. Ангусаалны мах. За ингээд ийм бэлэг өгж байгаа шүү манай. Тэр амтлагчаас нь гаргаж байгаа хэдүүлээ махдаг байж. За энэ хараа. Өнөөдрийн манай бас айлын холбоодын лайв дээр нэг бэлэг нэмэгдсэн байгаа. Тийм бэ. За тэгээд энэ Next Electronics-ийн хамт олон танаа гэж очих байгаа гэдгийг бодоод бүр зориулж над руу бүр өөртөө уцтаад. За манай Next Electronics-ийн хамт олноос бэлэг өгөх гэсэн юм аа. Та ингээ очиж байгаа төвшөө инх маа хоёр заавал авчиж өгөөрэй гэд Монгол заавартай Монгол ийм бүх юмуд нь Аа, энэ монголоор явдаг. компьютерийн бичиг мичиг бүх юм Монгол дээр гардаг юм. Одоо монголчуудын захиалгаар бүтээгдэж байгаа Ротензе брендийн ийм ухаалаг будаа агшаагч энэ дотроо будаа агшаан хоол хийн янз янз юм хийж болдог гэсэн. Манай хоёр яг гоё таарсан бас бэлэг болж ийн гэж бодсон. За энийг За би явъя да. Энэ хоёр маань одоо ингээд юу яаж байна. За аз хур номын дэлгүүрээс ингээд хоёр сайхан дүүдээ бас бэлэг болгож байгаа. Болгож Ийм өгч сайхан байгаа. гоё номын Номын хичээлийн хэрэглэл. хичээлийн хэрэглэл. Гоё үлгэрийн ном. хичээлийн хэрэглэл бас. Аз хичээлийн бас аз хурын юм. Энэ харандаатай ингээд янз янз Үзэг, үзэг баал, баал харандаа ерөөсө бүх л юм байна. Чугам будаг шаврын Бүх юм байгаа шүү заяо. Онц сурын шүү заяо. За баярлалаа. Энэ нөгөө нэг юу Аа манай энэ хөр айлын холбоодод технээс нь ахуулаад байгаа Нуби Манчкин гэдэг нөгөө ийм Монсын брэнд Монсын оруулж оруулж брэнд ирдэг ийм хүүхдийн нөгөө холбогдлолтой брэндийг танаа хоёр Хүүхдийн аяга. нэг нэг ийм нөгөө За манай асгардгүй аяга. бол энэний бүр бүх төрлийг нь одоо эдийн хүртэл наслахтаа хэрэглэсэн байгаа. За ингээд манай Энэ ингээд нөгөө усны тоглоом юун дээр ингээд наадаг. Баан дээр ингээд наадаг усны тоглоом. тоглоомтой маа. За миний дүүд өгч байгаа бэлэг шүү. За. Энэ гэрийн эзэнт өнөөдөр бас Facebook Шинээр орж ирсэн. Над руу Манай бичиж бэлгэн дээр нөгөө нэмэгдэж нэг өрхийн тэргуунд өгөх бэлэг их ховор санагдаад байна. За манай бүтээгдэхүүнийг бас аваачаад өгөөч ээ. гэдэг үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж бид Ямар нэртэй лээ? Айрон брэнд гэдэг энэ арьсан Хилээ. арьсан хилээ түрүүвч юм хоёр янзын түрүүвч төвшөөд өгч байгаа. За баярлалаа. Баярлалаа. За энэ Урт нэртэй юм байна. За энэ энэ одоо манай бас хамтлагтай хамтарч ажилладаг эхлэл брендийг мэдэх бах те манайхаа. Одоо Монгол залуучууд үндэсний үйлдвэрлэлийн эхлэл брендийн одоо энэ ингээд USB, чихвч за тэгээд энэ тэгээ бүх бүтээгдэхүүнийхаа машины цэнэглэгч инээ тэрэ тэгээд эднийх одоо нэг үрчлээ ингээ холбоод идэг тий. Бүр угсраад 21-нд шинэ гар утсаа гаргаж байгаа. Хулан гэх нэртэй. За, тэгээд тэр гар утас танаа гэр бүлд ингээд шинээр гарч байгаа Монгол залуучуудын бүтээл хулан 21 гэдэг гар утсаа бэлгэлж байгаа. Энэ хараа Яна Монгол утас ямар гоё. Хулан 21 гэдэг энэ одоо хулан 21 plus гэдэг энэ гар утсыг ингээ бэлгэж энэ бол найзуудаа зүгээр лайвн зориулаад задлцсан байгаа шүү. Тэрнээс ч тооёрын цоо шинээр нь өгч байгаа шүү. Хулан брендийн хамт олонд баярлаа. Тэгээ энэ утасныхаа онцлог нь юу шүү? Энгийн асаалтаа гормондоо Тий, энэ хараа. батарей мундаг барьдаг гэж байгаа. энгийн асаалтаа гормондоо 17 хоног батарейгаа барина. А яг хэрэглээгээр авах юм бол 3-4 хоног. За. Тоо маань бэлгээ өгөөрэй. За За мэдээч Монгол тийм монголоор нэртэй, монгол нэртэй аа А үсэг Монгол А үсэг Б үсэг буцах гэсэн үг байхгүй энэ. За мэдээч би брэнд. За Монголын За энэ хүүхдүүдийнх нь тий бэлэг байна. Энэ болохоор хүүд нь энэ хослол юм байна нараа. Тэмүүнэ. За миний Дахиад энэ хараа юм гоё юм. Чамд таасан ийм гоё хослол нараа ёо. За ийм гоё би За охиных нь болохоор зэрэг ийм Хөөрхөн өнгөтэй. ийм гоё хослол. Яа мэ. Манай одоо өдөрт 3 утас өмсдөг тийм ээ. За одоо аав ээж хоёрын. Хорыг нэг авч явчих гэдэг энэ чи би юм өхөрөө тор авч очих гэдэг. За энэ аав ээжийнхэн брэнд. Энэ За, энэ ээж ээжийнх нь. Хантаа заагаа гоё. Чи угаас айгуу гоё хөөрхөн турхай юм байна. Яг ээс таарах юм. За одоо манай А байгаа ба. эрэгтэй зориулсан. Үгүй ингэж завсаргүй араасаа би Тий. Та нар аль нийлээ зогсолтоо ягаад салаад байгаа юм бэ? Манай Тэмүүнэ нөгөө дэвтэр мэвтрээ оролтоод бүр Хос юм цамц. Ээ, ёстой гоё хараа. Ийм гоё Монгол плаж. Дээлтэй. Юу гинэ? Плаж. Яа. Англи хэлтэй амар англи гэнэ амар гадаадтай болсон. Аа, За Ирд нөгөө нэг эрэгтэй цамци. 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 Энэ пуско, пуско. Энэ бүска нончиж байгаа шүү. Пуске, пуске. За морь баярлалаа хүмүүснөө. Ээ, сайхан Монгол цамц. За. За энэ Mary Jane. Аль би нэ. За энэ болохоор Mary Jane. Эмэгтэйчүүд ийм даруулга байгаа. За Тэгээд Энэ айгүй их юу эмэгтэй хүнд айгүй их тустай. хэрэгтэй. Айгүй их хэрэгтэй. Тэгэд энэ болохоор Max Malt байдгийн салбар нь өөр хаана гэдэг лээ? Их биш их Монгол Плазад Монгол байдгийн. Плаза болон Max. Max Mall. Энэ энийг угаасаа хэрэгэлдэг эмэгтэйчүүд айгүй их байдаг Тий. юм лээ. Энийг гоё хэрэглээд үзээрэй, зүгээд үзээрэй. За. Наа чи ингээ бие гоё зэгцтэй харагдуулна. Дээр нь бодисын солилцоо идэвхжүүлнэ маш гоё. чулуу мулуутай Тийм чулуутай. Эс надаа үн хоёр эс. Нөгөөх юу вэ? Олох нь. Юм ба гэж. За тэгээд дараагийн бэлэг маань айлын эхнэрт манай заяа дэлгэм компани маань за Солонгос улсаас албан ёсны эрхтэйгээр гоо сайхны бүтээгдэхүүнүүд оруулж ирдэг. Тэгээд энэ бүтээгдэхүүнүүдийнхаа маш олон брэндүүд байдаг учраас бүтээгдэхүүнийхаа дээжүүдээс ингээ айлын эцэгтэйд бэлэг болгож өгч байгаа шүү. Баярлалаа. Таны арсыг өргөж аврах болно. Ариука заяа бэлгийг өгж байгаа юм бол би скипүүдийнхаа бас бэлгийг өгнө. AHC гэдэг ийм гоё нүүрний арьс арчилгааны ком байгаа. Бүх төрлийн арьсанд тохирдог чигшүүлэгчтэй ийм гоё комыг манай скипүүдийн хамт олноос өгж байгаа шүү. За. Мэдээж болаа. За Баярлалаа. түрүү сарын бас содонгоо гээд арьс гоо заслын эмнэлгийн 200 мянган төгрөгийн эрхийн бичгийг бас гардуулъя. Манай хамтдаа хамтарч ажилладаг газар байгаа. За маш баярлалаа. За, манай Немогийн бэлэг. Миний бэлэг байгаа. За энэ нөгөө Гужон гэдэг Испани юм жигнэний брэнд гэхгүй. Тэгээд сахаргүй, цавуулаггүй тийм. Тэгээ энэ хоёр дүүдээ ингээ бүх бүтээгдэхүүнийх нь дээжээс. Оо, ямар гоё энэ хараа. Баярлаа. За хоёр дүү ингээ өгж байгаа. Ямар ч нөгөө гений Баярлалаа. Тийм, гений өрсөлдөх нөгөө нэг эрүүл юм гоё жигнүүд байгаа шүү. Миний хоёр дүү баярлаа. Гужон брэнд. За, бэлгээ ялээ өгөөрэй өгөөрэй за. За энэ Монсын оруулж байгаа бүрэн гэх брендийн Брэнд юм. Ийм угаагч юм. Хими холцтой байхгүй юм органик. Аа. Хими холцтой органик юм угаагч угаа шүү. Тийм, аяг тавг угаагч, шал Шил угаагч, шаазан угаагч шил гэдэг. шаазан угаагч гэдэг энэ цэвэрлэгээний. Гэрт нь бэлгэлж байгаа юм байна те. За. Ингээд яалчгүй эрэхтэд гэрэл бэлэг баг. Манай лайв үзэж байгаа хүмүүс ивэл Аль нөгөө их бичиг хараа. би ч юм цэгцсэн шүү дээ. А KFC хийж явсан юм. За, юу яана? Төвшөө энэ хараа ийм очтой. Энэ нөгөө манай нэг найз угаалгын газар, авто угаалгын газартай. Тэгээд очиж байгаа айлын бас аав нарт нь буюу одоо эрхийн тэргүүнд Панда гэдэг юм авто угаалга байдаг. Сансарт байрладаг авто угаалгаар одоо автомашина 100 мянган төгрөгөөр үнэгүй угаалгах юм болж байгаа шүү. Найз. За маш их баярлалаа. Саяныхаа Угаалганаа. төвшөө тэгээ саяхаа биднийг гаргаж ирсэн 31 авирч угаалгаа. 31 Нэг бүр угаалгаа. За энэ Тэмүүнэ болон эдний хоёр бяцханд нь гэр бүлдэн зориулаад өгч байгаа. Тэмкагийн хамтарч Найзхан ажилладаг. Одоо олон жил хамтарч ажилладаг. Энэ юу вэ? Чи үзсэн үү ахын шинэ рекламыг? Doritos бургер гэдэг үзсэн үү? За тэгээ манай KFC-ийн хамт олон танаа гэр бүлд ингээд үн төлбөргүй үйлчлэлт 200 мянган төгрөгийн эрхийн бичгийг өгж явуулсан шүү. Гэр бүлээрээ KFC-г үйлчлүүлээрэй гэдэг. За тийм үү, энэ нөгөө нэг кепсний чинь. KFC гэдэг юм уу? Манай KFC. KFC аа. За KFC эрхийн бичиг. За KFC-гийн эрхийн За. бичиг өгч байгаа шүү. За болцсон уу? Баярлалаа. Ингээ бэлэг өгсөн бүх албан байгууллагууд, хүүс компанийнхандаа баярлалаа. Хамтарч ажилладаг бүх одоо байгууллагандаа бүгдэнд нь баярлалаа гэж хэлье. За. Өстой их бэлэгтэй боллоо. Ямар Бэлэг өгсөн. Одоо бэлгийнхээ орд нэг морь авч явна да гэдэг. 27728 болчихлоо. Оо 28 болсон. Удахгүй 30 хүрэх. Хүн хүний нэг морьтой явах уу? Эндээс ерөөсөө морь унаал гол. Бүгдээрээ буцахтаа нэг нэг морь унаад явъя. За За сууцгаа сууцгаа. махаа гаргах юм дээш. За би мах руу очно гадаа. Гоё. Буцалж байгаа. Аа. Зураг авах болох юм уу? Тий, манай морь аяллаар ирж байгаа. Аа, морь аяллаар ирсэн. За За. За зургийг аваарай. Зураг авах гол гэсэн зургийг аваарай. нөгөө чи харсан. Би аваад та надаас аваа. Энэ хүүхдийн нэг хүүхдийн би дараагийнхаа зүйл юм байна. Аа, тийм үү. Манай нээж их мундаг таксины жолооч идэг өөрөө. Таксины жолооч идэг. Тэгээ хүүхдүүдээ ингэж морь аялал 5 хүүхэдтэй. 6 хүүхдтэй. хүүхэдтэй тий. 6 хүүхэдтэй ингээд. Аа, ингэж ирж морь унуулт юм уу те? Тий. Их чи нааш хараарай. За 1 За, нааш 2 хараарай. 3 За эгчид бас амжилт хүсье. Нэг утас ураад байна шүү. Манай эгч хүүхдүүдээ ингээд нэг нэгээр нь анх удаа ч гэсэн. Хүүхд нь өнөөдөр анх удаа морь. Анх удаа ирж юм уу? Таалагдсан анх удаа морь унах гэж ирээд. Ямар байсан? Чамаг одоо 27600 хүн үзэж байна. Сайн уу гэж. Таньдаг хүмүүс чинь ч үзэж иж магадгүй. Морь унах ямар байсан? Дахиж босож ирэх үү энд? Манай хүү бас амар дуртай байн байн ирээд идэв шүү. Би чам хүүтэйгээ танилцуулна за. Тэгээ хамт морь унаарай заа юу. За. За баярлалаа баяртай. Үш юу эцгээд эднэр? Юу юм бэ? Хай чи энэ Юу юм бэ? Аа. Аа за за за. Нэг чухал юм ярьцгаад ах юм. За гарцгаая. Одоо хоол нь юу болж байна? Үцэцгээе. Энэ мордо тавьчих уу? Гадаа ямар гоё байна бүр. Мордо тавина. Хөөх. Морд тавина одоо. Нөгөө мордо тавь дуусныхан дээр хамгийн сүүлд тавиа. За. За энэ хоолны албага. Хөөх махуулсан. Цов юм уу гэдэг хөө. Янз Ёстой гоё байна. Энийг бүр түрүү ингээ гадаадаас үзэж байгаа хүмүүс та нар нэрээ хэвээр ямар гоё гоё юм үзүүлээд байна гэдэг. Калас маа. Ингэж байгаа шүл рүү нь утсаа унгчих үү гэдэг байхгүй. Одоо шүү дээ. Бэлэг мэлэг идэр байхгүй. Гурлаа Чанжгаа махыг дотроос нь харуулна. Бэлэг аваад гурлаа мартсан. Одоо зүгээр зүгээр. Одоо ингийн хөтхөө. Махнуудаа ингээ гаргачаад, гурван гаргачаад шүлэнд нь жоохон будаа хийчих үү. Харин тэгдэм үү гэж бодлоо тийм. Тэг нь харин бараг тэрэн дээр өгөх үү. Угаасаа би шүлэнд нь будаа Тэр юу яваад хэдэн морь яасан аваа өдөр юугаа яаж. Аа бүр аяа нөхөр нь болоос болчихсон. Тэр тийм махцахаа ягаад будаа хийж маяа яаж. Мөнхөө нөө мод янзлуулчих. Хэдэн дүүнэрээ дагуулж байгаа. Гой харагдаж байна. Аа янз. Нугахгүй чимээгээ зогссон. Бараг хүлээж ирчих шүү дээ. Яа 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 янз юм байна. Шүлэн дээр нь махан дээрээ тавьсан болохоор сайхан. Нэстэ гоё амт орсон маа. Одоо энэ гурил бол янзын амттай байгаа х та. Одоо эхлээ махаа тавьчих. Сайн нөө бэлэг өгж байгаа хооронд гурил жоох яасан биш үү? Зөөл ирсэн байна. Зөөл ирсэн байна гурил. За тэгтээ гоё. Шууд сороход Өө бутарч штэ махан. Янз янз. Намайг аваад яваач гинэ. Мэдхгүй нэг танихгүй. Өө чи өөрөө тэгээд ирээ. Хүрээд ирээч. Алаа ахан гаргаач. Хан гаргалцаад. Наа чи өө сэр мэрний махан мулт мулт явж байгаа юм шиг. За. Аргагүй сая нилээ удаа Удаа удаасна. Янз янз. Ваа бүр Ямар гоё юм бэ наа чи. За шууд тушаанк болсон. Юу юм бэ? ямар гоё харагдаж байна л гэдэг. За Монгол тушонг. Шууд бутарч штэ. Энэ юу юу гинэ ахаа? Тушонг. Өдөржингөө би тэр чанлаа эхнэр би тэр. Та би чи 91 сургаад. Өө энэ хараа яснаас мултарчлоо. Өө Яа. Дандаа мах чи хүмүүс. Нэг л янзын л гэсэн юм. Ямар ичдэг юм бэ сая идэж. Би сая бас яг турж Өгч байгаа юм шиг идэж байгаа дэр. Йоо, ямар гоё юм бэ. Гоё наа. Юу чи гис цагаан дээр гис цуй гэх гэвэс гис. Одоо Энэ арай нөгөө кимчи мимчиг юмнуудаа гаргаж. Тий саяны нөгөө нэг Амтлагчнуудаа. Саяны нөгөө нэг хүч экспресс гоё тэр нэг амтлагч байгаа шүү дээ. Аа тэдрийг гаргаад авчих. Тэ тэр айгуу гоё. Би харин юу яагаад тийм. Саяны Өө цагаан лоон бүр бутарлаа. цагаан шугууга задлаад идцэн тэмка. За ингээ аваалчихвал юм хөрдөгдөг. Тэгээд шүлэнд нь би будаа хийх гэдэг байгаа Харин байхгүй. тий. Ирсэн зочидтой. Хөө ингэнэ би Японд ажилтай байж байгаад одоо хоол идэх гэжсэн чинь наад хоолыг чи хараад өөрийнхөө хоолыг хараад дургу үрчлээ гинэ. Тасархаа тасархаа л гинэ. Үнэртэй дээ шүү гинэ. Энд тий. Утасны цаанаас үнэрт чинь л гэж байна. Тэгэлгүй яг угаасаа амар гоё шүү дээ. Нанзын байна. Намзын байна. За та хэдүүлээ чи баг өнөөдөр харих уу да. Я би яаж сая загсан та. Энд яг хонох гээд байгаа юм шүү дээ төөтөө. Энэ бүр тонох нэ. Тэгшөө би загсан цадчихлаа ямар олон юм. Загас яг гэж тэгж хийдвэг. Загсыг тэгж хийх. Одоо энэ шиг тойрог гүч. Энийг нэг гурав. За за за. За. За байж байгаа энэ гурлууд жоохон аваад бас өшөө байна. Болно одоо тэгээд тавьчих. За бас. За шүлэн жоох будаа. Гадаа тавьчихвал яа энэ. Будаа. Тэг гадаа сууж идсгэх юм уу? Тэгээ тэгээ гараад ирье. Гой тэг хөрөөлж гоё шүү дээ. Муухай муухай. За ийш жоохон шүлэн. Гадаа сууя. Нөгөө тэгээ дуусчихаа. Гадаа суу, гадаа суу. Амар гоё агаарт. Нөгөө тэгээ дуусчихаа. Тэг тэг амс амс. Автомат зарилахгүй шүү. Гоё ста ямар гоё юм бэ те. За суугаарай. Яна тэсгүй нэгийг аваад. Бос наа чи ерөөсөө юу яахгүй заяа гутганы хэрэг байхгүй. Тийм байна. Вау. Тийм бэ чи бүр Душааг болсон найзуудаа. Амар гоё юм аа. Бүр бүр. Яг болсон юм шүү дээ. Масаа ингэж. Яа. За манайхаа уучлаарай битгий ингээд нөгөө хоол идчихэг гайхуулаад байна битгий бодоорой та хэд мэн уучлаарай. Амар гоё юм аа. Тийм бэ бараг тушааг болсон гинэ. Араа солонгосоос үзээд бүр арааны шүс хасчих байна гинэ. Тэгээ штэ бүр яг хүний нуттай байгаа хүмүүс бол бүр тэгш. Солонгосоос үзээд арааны шүс асгараад Монголоо санаад үхэж байна. Ямар сайхан. Ари минь удахгүй Монголд ирээд ингэж иднэ. Битгий санаа зовоо. За энэ хүмүүс махнаас шүү. Оо төрлөг юм уу? Үзэж байгаа хүмүүс нь очиж болох юм уу гинэ. 26 мянгуулаа гин. Сайхан гэр бүл. Амжаа сууч хийдүүлээ. Гоё тхөө. Өнөрөө тойроо сууч. Хүмүүлтөө дөв. Жохон жохон. Зүгээрээ би зүгээр. Би харин юм бариад өгөл юм идэхгүй айгу сайхан байгаа байхгүй. Алмар би барь ясаг гэж. Чи яагаад юм идэхгүй байгаа гэж. За яста арааны шүс асгарч байна. За би одоо ерөөсөө идэхгүй байна. За 27 мянга. За тэгвэл ийш зүгээр мод. Оюун цэцэг аба гэрээ эзэн амсалтыг нь амссан штэ чи ч одоо яас хэцүү юм бэ би яах вэ түрүү тэгээ идчихлээ яах вэ яас хэцүү юм бэ ингээ загнаадах юм яшиг ашиг ашиг чамааг яалаа шүү блоклоо шүү гэрээ эзэн амсагт ядаргаатай ингээ намаа загинчлаа сая за нэг загнуулсан шүү. Ядаргаад. Ямар гоё юм. Тийм, миний дүү амсчлаа. Та нар бүгдээрээ загнуулна одоо манай дээр саяны энд. Ингэж лайв гэдэг ингэж юм айгүй муухай ингэж лайв гэдэг хараа. Ингэж муухай. Ингэж лайв. Төө сэтгэл өндөр бай. Төрөвчийн айл дуун гарахгүй байсан юм аа гэдэг чинь аа. Очиж хамт идъя гинүү. Гоё ярагдаж байна гэж, гоё үнэртэж байна гэж. Харин тийм ээ, гоё ягац. Хүш хоосон ямар яна төөтэй хараад зүгээр ямар муухай юм бэ та. Тэгээ хов хоосон хараад зүгээр хавирганы яс шидэд өгчих ямар амар юм. Би идэхийг 3 жил батсан гэж нуудахгүй ирээд идээрээ. Унгараас үзэж байна. Их орондоо очиод морин аялалд явнаа гэр бүлтэй гэж. За тэгээрээ ямар гоё юм бэ. Отгоо хөөрхөн юм а гинэ баярлаа. Аа ста тэрэн дээр айгу. Баярлаа. Би тэгээ сая нөгөө өгч байгаа юм шиг эндээс нь идээд загналцсан. Эндээс юм үзээгөө сариалаад ингээд энэ дараа бүгд идэж байгаа шүү. Энэ хүртэл идэж байна. Энэ энэ хэн хүртэл юм бэлээ нэр нь? Тэмүн. Тэнүн юм уу? Тэмүн. Аа, Тэмүн. Тэмүн хүртэл идэж штэ. За тэгээд сайхан байна. Одоо хоосон ис өгсөн чи бас загнуулсан уу? Сайн байна та хэд манай. Би сая би сая загнуулсан. Чи яасан бэ гэсэн чи би нэг ямар гоё юм бэ? Манайхаа уучлаарай гэдэг уг нь би хилээд ирсэн чи гэрээ эзэн хүрээгүй байхад юу вэ чи? Аа за за уучлаарай. Уучлаарай. Намайг уучлаарай. Дараа шалгаа. Би нохойд нь энэ хов хоосон яс өгсөн чи. Яна төөтэй хов хоосон ис өгсөн. Тэгээд төөтэйг бас загнасан. Бас загнуулсан. За яах вэ? Яг бид нар чинь загнуулах үедээ загнуулаад, магтуулах үедээ магтуулаад явж идэв одоо сурцсан. Уучлаарай намайг. Орч ирээд бас гараа угаагүй шууд дайсан. Угаая гэж дотроо бодож исэн юм л та. Би хүрээгүй юм аа. Эцэн, эцэн би. Хүүе чи энэ энэ чи надтай зэрэгсэж яриад тах юм. Одоо гэрээ эзэн хурж илээ. Энэ миний дуртай. Гэрээ зайл түрүүн тэр тоглож тогоон тогтно. Хөрсөн штэ гэж. Тэгээд би төвшөө бололтоо. Болгож явахт нь бололтоо гэж төвшөө. Би гэрээ эзэн юм чинь иднэ гэж. Түүний тогооноос намссан. Тийм тамссан. Тэгэхээр би Хош над руу Герман руу хоосон яс чамаагүй яваа. А чи энд комент уншаад байгаа юм уу? Өөш Герман улс чиг Хош ингэ Монголд ямар гоё юм бэ? Монголд очингуудаа шууд гэрийнхнийгээ бүгдийг дагуулад. Танад очно гэж байна. За яана энд одоо энд үзэж байгаа 27 мянган хүн бүгдээрээ танад ирэх юм дээ. Чи ер нь хөл даруулах юм байна 400. Бид нар юу дэмий мич үү? Танахыг зааж өгөөд гэдэг. Айл юм нэ. Үнэхээр сайхан сэтгэлтэй зочдлогтой гэр. Ба эндээс аваад идээрэй. Монгол зан заншил Монгол яасан. Вино За. уухгүй бид нар вино уухгүй шүү дээ гэж. Тоо үгүй гэж лайва дуусгаар унш. За эдэн хараа. Энд чинь ингээд ийм гоё юм гэрүүдтэй араа та нар ингээ хүрээд ирэхэд энд ингээл гэр аваад энд чинь ингээл өдрийн цагаар ирээл тэл гэртээ байрлал өөрсдөө гэртээ гоё хоол ундаа хийждэг. Эсвэл энэ энэ ардаа бас юм юутай галтгоотой. Тэнд нь бас хоолоо захиалж идэж болно. Тэгэл энэ шигээ морин унаал хүүхдүүдтэйгээ гоё морин аялал хийгээ явцдаг. Өвөл ирэхээр бол гоё нөгөө нэг Монгол нохоо чаргаар гоё юу яадаг аялдаг. Тэгээд одоо бол өстой годоо амар гоё наа. Нааш эндээс өрөөд. За Одоо ингээд энэ төвшөө мөн юм хэлэх чинь. За бали ингэж харуулъя. Ингээд та нар найзуудаараа сайхан ингээ тэр шинэ байшин барьсан байгаа. Эндээ нэг сайхан жаврын нүргээгээ сайхан айдууны Тэгье. имчилгээ ч юм уу юм. Тэгээд тэгээд чинь байж нарж унтээ. Өнөр амт унтээ. Чинь байж чинь байж унтээ. Жаврын нүргээ тэгэж. Айдуу мөр самах базар унтсгаа. Орч одоо орой болчихлоо. Аваа. Нэмэ. Маснаас аваарай гэж үссэн байх юм. За Орж унтээ гэж байна. Одоо хажууд хажууд. Одоо амна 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 Өчигдөр наа чи хамт олонтойгоо сайхан байж байгаад ирсэн. Үнэхээр сайхан газар байна лээ. Үнэхээр мундаг залуу шүү. 19 онд очиж нохоо чаргаар нь аялсан. Та хоёр ер нь Сайхан хэдэн жил болж дайдуулсан байгаа да, ёстой. вэ? Нэр энэ хоёрын бас энэ гоё хийж байгаа ажлын тухай цөмөр бас гоё яриа л та. За манай хоёр хэлээ жоохон яриач. Хэдэн жил болж байгаа яг ийм одоо морин бас айгүй гоё сонгож авдаг юм билээ. Тэрийг надад Тимка хэлжсэн. Морио яг яаж авдаг юм авдаг. Тэгээ энийг хийгээд хэр удаж анх хизээнээс эхэлсэн гэд. Анх яаж танилцсан? Энэ бол нөгөө манайх чинь нохоо чаргаар анх үүсгэн Эхэлсэн юм. байгуулж эхэлжсэн. Тэгээд Гой цоглыг инээгээд гой. Гой инээгээд. За. Тэгээд нөгөө 11 жилийн өмнө би яг хоёр нохойтой болоод Ааха. тэгээ байж байгаад их нэртэйгээ танилцаад тэгээд цугтаа ингээд манай их нэр нохой сонирхдаг. Тэгээ хоорондоо сайхан танилцаад Дөрүүл явуулж яваад. хоёулаа Хоёр нохойтойгоо Тэгэхээр юу яасан бэ штэ? Эхнэр чинь нохоос сонирхдаг болохоор хоёулаа яг нэг хобби юм нийлээ. нийлээ юм тий. Би одоо нохойд амар хайртай эдний их нэр угаасаа тий. Би бас нохоо сонирхдаг шүү дээ. Яах юм бэ? Наран содгоо би нохоо сонирхдаг штэ яах юм өөрөө. Сонирхлыг нь штэ хоёулаа. Мэдгүй за за тэр дараа ярив. Тэгээ 11 жил болж байгаа юм байна. За тэгээ Инхмаа бас Инхмааг бас маш олон хүмүүс нөгөө мундаг морь ундаг бүсгүй байна лээ гэдэг. Тийм шүү дээ гоё морь унж байгаа бичлэгүүд нь фэйсбүүкээр их явдаг Инхмагийн тий. Их ба чи багасаа хурдан морь унжсэн үү? Би зүгээр л морь унах дуртай байсан. Аа зүгээр л үү? Манд мах отолцсон байсан Ягаад тэр. би ч нөгөө нэг 3 дугаар ангитай Дорнон овоос хотод ирсэн. Тэгээд ерөөсөө нөгөө хөдөө очиж нөгөө Дорнон ов тахта хөдөө очиж морь ундаг гэсэн. Тэгээд хотод ирээд морь унах газар байхгүй. Наадам болохын гут чи нөгөө стадион дээр нөгөө морь дэрдэг гэсэн шүү дээ. Ерөөсөө стадион дээр ганцхан морь унах гэж л очдог гэсэн. Жилдээ нэг удаа. Тэгээ өөр морь унах боломж байхгүй. Тэгэл морь чи ер нь тийм Монгол хүн чи морь Яваа баа унах. яа. За энэ нэг. Амархаас Баага баага болжмор идэрч штэ яг ингэ. Одоо танах хэдэн морьтой юм? Зөндөл байгаа За тий. ер нь байгаа. Аа. Моринуудаа нөгөө нэг юу юунаас авдаг гэдэлсэн шүү бас тий. Зарим морь ингээд нөгөө Тэгээ одоо нөгөө аялал жуулчлалт болохоор морь унуулна гэхэр гоё юм өнгөтэй гоё гоё зүсмийн морд байвал их гоё зурган дээр их гоё гардаг. А яг тэрийг сонгохын тулд бойноос маш их морь орж ирдэг бойн дээр. Тэгэхээр бас морины ам аварч ийн гэсэн үг үстэй тэр чинь. Тэндээс мордыг авч ижилсүүлж одоо нэг алаг морь авчвал Дахиад нэг өөр газраас дахиад алгийг хайдаг ч юм уу. Ингэж жагаад ижил болгож хаар морь болгоод хос болгоод тий. Тэгээ ирсэн хүмүүс нь хосороо ингээд гоё дээл хувцас өмсөд ирсэн хүнд нь Хос морь хос морийг өгөөд. Хөөе тэгвэл та Ингээ, дээл ингээ. гос дээл дээр яа. Тэгээ бас Тий, хөрмийн нөлтөөгөө зураг хөлтөөгөө. авалтууд манай дээр нэлээх ирж байгаа. Гормын зураг авалтууд Одоо энд нь хоёр киноны хос нь биш үү? Хормын зургийн хоёр хос нь цоогор морь унаад энэ төрлийн хосууд нь таван гэрчин таван хараалаг морь энэ төрлийн гэрчүүд гэрч нь таван гэрчээрээ. хүн алаг ч юм уу ингээ ингээд тийм зураг авах юм тий. Захиалга утас гэдэг юм. Захиалга утас. 99 99. Лавынхаа тухай Эдний нөгөө Facebook дээр албан ёсны пэйж хаяг нь байгаа шүү. манай Монгол нохоо чарга Монгол нохоо чарга хэрэглэр Энэ хоёрын маань андшгүй зурагтай, зөндөө бичлэгтэй, зөндөө олон дагагчтай хаяг байгаа шүү. Тэгээд нөгөө нохойнууд нь бүгдээрээ ингээд Чаки, Лаки гэдэг нэртэй морд нь бас тийм. Морд Морд бас нэртэй хонгороо халиуна гэж явчихна. одоо нөгөө бид нөгөө олон хүнтэй ингээд Хөрөн хөрөн отгоо байгаа юу? Одоо төвшөө яаж яах юм бэ? Нэгийнхаа бас Танаа нөгөө Темка гэдэг нохооч байгаа юу гэж. Нөгөө Темка гэж нөгөө хөрөн юу бор морь байгаа яа. Ядаргаа. Алаг сэлмээ бор отгоо гэдэг хоёр нь бор байгаа шүү дээ. Наран солон гэдэг бор морь. Нөгөө буурал төөтөө гэж морь байгаа. Солонгоо гэж морь байгаа. Солонгоо гэж морь байгаа юм уу? Байгаа мөн нэр юм уу? солонгоо гэж байна наран хонгор гэж гэж байгаа юм уу? байна Наран хонгор. Оо за за. Отгоо гэж Дөрөв наран солонгоо сайн биш үү? Наран солонгийн хоёр нэрийг нь тэгээд нэг хоёр тийш. Отгоо гэж байхгүй бах юм гэж. Надад биний нэр яхалтай байдгүй лээ. Солонго гэдэг морь нь болохоор юм гоё яг Солонгосын ингээд юм. харахаар солонгорсон юм хээр айгуу гоё төстэй морь. Аа за за. Тэгээ зурган дээр их гоё гарна өөрөө. Отгоо гэдэг нь нэг сонир морь гэдэг юм аа. Одоо энэ Явчихгүй, явчихгүй. Манай Facebook дээр нөгөө зургнууд тавигддаг. Энэ морд нь болохоор дуутахаар ингэж чихээ босгож хардаг. Нэрээ бид. Тэгжээж Нэрээ мэддэг гэсэн үг. Нэрээр нь дуудаж байгаа нөгөө аялагч нарын зургийг авдаг байхгүй. Тий. Тэгэхээс нөгөө морин унтж яхад нь зургийг нь аваад байвал бас Тийм ээ. онцгой ч юм Одоо уу. нэг гоё ганц гоё дуулалчлаа. Тийм бэ. Тэгээд Тэгээ нөгөө дээр гараад иргээл. Отгоогийн морь нь шүү дээ. Өвсөнд амар дуртай. Гэрлээ орж байгаа жавар үргээд дуулаад. Аа за гадаа биш үү? За тэгээ. Тэр хоорондын дараагийн ээжнийхэн махаа эзэж. Герман руу Энийг авч байгаа. Герман руу ингээд яс яс чамаагүй шийдсэн энийг өгч байгаа шүү. За би энэс амсаах та тийш орж байгаа хооронд. За энэ За гоё шинхэн гэрт нь орж жаврыг нь үргээж бүгдөө хамтдаа унтцгаая. Бүгдөө сайхан нойрсгоё. За зүхтаагаад байх юм ерөөсөө байхгүй юугаа хийж явсан та нар ирсэн. Энэ нэг хүмүүс араа ингэ зүхтаагаад байна хараа. Үу энэ хараа харуулчих та яа тийм. Та нар одоо болооч дээ. Ямар сони юм бэ? Ижил бүр готломсоо гараа явчихсан. Өө бүр зүхтаагаад гараа явчлаа. Яа. Бүгдийг нь харуулсан яаж Тэгээ Ариукагийн хэдэн найзууд дагаж ирсэн чи бүр зүхтаагаад гараа явчлаа. За одоо гоё дуу дуулнаа. Түтэй хоёлаа нөгөө дуу дуулах уу? Үгүй би юу яа. Өөр дуу дуулъя. Нөө өөр түгнэ. За бөөнөр гоё дуу дуулъя те. За. Оо манай дуучин байгаа штэ угаасаа гитартай дуучин манай байгаа штэ. Хүү юм яриулахгүй юм а. Юм л бол маазраад байх юм гинэ. Яана сүх тогоо. Уучлаарай. Аль болох тэгээд өнөөдөр би их биш байгаад байна. Дараагийн лаяас би явахаа боллоо. Өнгө аль болох бас сонирхолтой бай гэж утсан. Тэгсэн чинь одоо загна. Би өнөөдөр 2 хүн загнасан. Өнөөдөр би бүр 3 хүн загнасан. Би одоо ер нь хальтг юм уу? Би ер нь дараагийн лаянаас ер нь ирэхэ байлаа. Байлаа. Яриад ерөөс сонсохгүй юм аа. Таслаад байна гинөө. Яриаг нь ерөөс сонсохгүй юм аа. Таслаад байна гинөө. За дахиад нэг хүн загнуулсан шүү. Тийм шүү. Ганц гоё арга чинь уйшгүй байгаа. За айрыг уугаад гэрийн жавар үргээд дуулаа. Тэгээ. За тэгээ айлын гоё энэ гоё сайхан гэрт нь ирсэн юм чи хэдүүлээ гоё. Бөөндөө хамтдаа дуулцгаая. 5 6. Хүнээр юм яриулахгүй ямар сонин хүмүүс вэ гэж. За дахиад загнац. Сэр од сэр од чи. Загнац. Ямагч алмаз чи гялцаж байна гинэ. Фаа яа яа. Утгаа харин гоё л байна штэ гинэ. За баярлалаа гэрлээ ёо. Өстө нэрээ. За манайхан суугаарай. Стресстэй байран бити үтэл харин тийм шүү дээ. Заавал ингээл хүн загнан байран шаардлагагүй юм уу? Танаш энэ минь чинь. За гоё юугаа тавьчих уу? За дөрүүлээ давсан болоо дуу. За гоё дуу дуулчих. За ямар дуу дуулах вэ? Хоссоороо юу? Би тэр дуу. Намайг аваач. Тэгнэ. За За миний. За наа чи айрыг юм уу? Хайр. Өргөдөө давснараа намайг дуул гинэ одоо би. Айо дууны дуурай барнаху. За би айрыг барьчих уу. За баярлалаа. Залуус сайхан уучлаад бисээ сонсоо дуу хураа өргөөрэй. Баярлалаа. Өнөөдөр сайхан шинэ байшиндаа бид хэдийг ийм сайхан хүлээж авч байгаа бас төвшөө инх маа хоёртоо амьдралд над жаргал хамгийн сайн сайхныг хүсэн өрөөё. За баярлалаа. За ингээд өнөөдөр 10 хэд хоног гэсэн тийм. Тий 17 8. 17 8 хоног энэ шинэ байрандаа ороод шинэ өргөөндөө ороод тэгээд шинэ гэрийн одоо жаврыг үргээдэг Монгол сайхан ёс байдаг. Тэгээд бид хүн одоо ингээд жаврыг үргээхгүй болохгүй. Тэгээд нэг дууг хамт дуулах гэж отгоо чи яаж Мэдээ мэдэн за дуу. Би харин сайн 2 3 Та хоёр хосоороо явчих юм уу? За энэ цогч усаар байгаа. 2 3 загнуулсан. Харин суугаарай. 2 3 загнуулсан болохоор нэг яадаг вэ? Зүгээрээ загнаж л тэгэл арга барьчих. яа зүгээр. Аарыг өгөөч. Ихчтэй миний За дуу. За яг эндээс Ямар дуу дуулах юм? Сайхан намар болж байгаа учраас намрынхаа дууг дуулчих. Нөгөө нөгөө. Тий нөгөө нэг дуу. Ямар? Таны сайхан дуу. Яг айргийн амтан чимчсэн. Аа тий. За. Тэр чинь гоё шүү. За гэж. Оо. Энэ загнаа шүү. Яагаад вэ? Айргийн. Халуун сууа хөрсөө Ховын санамын хэлцээ анган багад хосолсон ойхон намрын өмнө маа амуутай Арвен сүрэг налайсан аргийн амтан чимчгэнсэ алтан намрын өмнө аргийн амтан чимчгэнсэ алтан намрын өмнө сан Оянга сэтгэл ишгэлсэн Ойхан намрын амар юм Аргийн амтан чимчгэнсэн Алтан намрын өмнө За гэрийнхэн сайхан. Аз жаргал ирүүлэх хамгийн сайн сайхныг хүсэн өрөөл. Тэгээд танаа гэрт дандаа үргэлж инээд хөөр аз жаргал бялхаж явах болтугай гэж өрөөё. Өрөө сайхан Батар шигэ. Шинэ шивинэ дуугичээ Шинтэн шинтэн сонсохдоо Үнэн хайрын сэтгэл тогтоо Үр сайхыг би мэдсэн вэ. Баярлалаа. Аз жаргал хүсье. Хайрын сэтгэл чамдаа шүү чамдаа Хайрын шитгэл Хайрын сэтгэл чамдаа шүү чамдаа Хайрын шитгэл Наралэг хорвоо Насан туршдаа жаргасан Дуусшгүй хайр чамдам Дундршгүй амьдрал минь дэвхна. Хайрын сэтгэл чамдаа шүү чамдаа. Хайрын шитгэл Хайрын сэтгэл чамдаа чамдаа. Хайрын шитгэл Хүнчлөөрөө дүүрэн алдар хүүхдээ болоод хоёр юм. Ээ дундуур нь. Ямар гоё дуу энэ нэрс айгүй гоё дуу. Тийм шүү дээ чи Чимээг байж байгаа. Нэг манлай ахын дуу шүү дээ. Би чи ийм гоё дуу мэддэг л үү ийм гоё дуу. Одоо нэг тас би сайн сайн. Яасан ч гоё юмтэй бүр бичмээр санагдаад бичиж гин гинэ. Яста гоё юм гин. Ийм хүн дуу гоё дуу. За манай нөгөө явдаг караоке. Яадаг. Харин мундаг юм. Аялгаа юм. За тэгээ аялгаа. Тэр манай инээс ирээд. Монгол хүний нандин мөхний хэвнэшсэн Морин хорийн санаагүй сайхан аялгоо Зүднарын нэхийн дуулан болон сонсогдоо Зүрх сэтгэл эгийн өрөө хилийн холошоо Явсан. Алдрах нарны цацрагоо Жаргалыг мэдэрхэж Амьдрах насны минь бошиг Сэтгэлийг минь хөгөөсөө Хорийн бишрэн эгшиг Асахан аялал Тэнгэр он Удрасаа. Мандаш ууч. Удрасаа. Үе одонд миний бие сургаа Едэх хүүхдтэй Мөр хүүхдэд минь эцгийн сургаа шиг хайрлагдаа Атрах нарны цацрагдоо Жаргалыг мэдтгэж Амьдрах насны минь туршиг Сэтгэлийг минь хөрсөө Хорийн бишрэм эгшиг Асахан аялгоо Тэмка ямар дээр дуу гэдэг яа. Асахан Би ийм гоё дуу бас дахиад мэддэг болсон юм уу? Энэ ямар гоё айраг вэ? Өстой гоё амттай айраг. Амар гоё амттай байгаа айраг. Гоё жижиг нэг байгаа. Айраг бол өстой үнэхээр гоё юм. Аа тий. За за тэрийг явууч. Тэрийг явчих юм байна. За. Хэн гэрэл чимээгүй сууч Бүгдэн дээр чамайг төсөөлж Зүйлийг түүний зүрхэн дээр дууч Их ба басара. Үүдэг гэрэл борон дээрээс нойтон Сандал мөр дэрлээ. Сар ташир хамгийн сайхан Дээсэн дээр үдэ үтгсэн Чиний нөгөө тачин бод Зүрхээ зүсгсэн Тэгэд нэг үдш уушиг нисгсэн сэтгэлээ сэтрэгсэндээ Дэлхий би тойроо бусдыг нь дастаараа би чатаагаад үтгсэндээ Чамайг сананда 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 санан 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 саса Чамайг сананда сананда санан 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 санса Үүдэг гэрэл Чимээгүй сууч Бодосон тарих чамайг асууч Цэцэн дээр минь чимээгүй дууших Зүрх минь чамгүйгээр орших Цэвэр дутаахан гарч яар түлхүү цаа Байсан досон досон Үсэж үдээс дээр дэнгүтгсэн Чиний нөгөө тачин бод Зүрхээ зүсгсэн Тэргэд нэг үтш уушиг нисгсэн Сэтгэлээр сэргээгсэндээ Дэлхий би тойроо бусдыг бас шатаагаад чатаагаад үтгсэндээ Чамайг сананда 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 санан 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 санса Чамайг сананда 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 санан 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 санса За бараг тайлан тоглолт хийчлээ шүү гинэ. Энд чи комментэр гэрийн эснийг дуудуулаач. За тэгье. За гэрээ үлсийг дуудуу тэ. Зүгээр хогоо түрээл явчих штэ. Баярлаа ямар гоё дугаар вэ? Үнэхээр сэтгэл санаа сайхан болчлаа. Баярлаа эмоцийнхондоо буюу сайхан хоёр хостоо аз жаргал хүсье. Ой манайха. Нэрээсээ бас хамтдаа дууж хүчилж байгаа шүү гинэ. Бүр сэтгэл хөдлөлээ. Төвшин жаргал эргэн хоёроо госон дуулаач гэх. Энэ хоёр За тэгье. хамтдаа ингэ. Өнөөдөр ийм сайхан өргөө гэртээ очсон юм чинь гэрийн жаврыг өргөж авсан. Та хоёроос дуу хүсье. За ингээд баярлалаа. Хой хой түргэд бэлэн бистэй бодгоо. Бэлэн. За юу яа та тий. Тэг чам цаашаа суу. Ягач юу ягач. За ингүүл идлүүл гоё тооц сонсогдно. За. Оо дуулаад санан санандаа гэж. Сан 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 гэдэг. За юу яах вэ? Юу явах вэ? Дуул явах вэ? Нараад чаддгаар л болчих. За тий. За би л нэг сайн дуулчих. Дахиад дөрөв дуу дуулчихаж л уган за. За манай гэр. За нийт өнөөдөр манай гэрт маань хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. За одоо нөгөө нэг жавар үргэн жавар үргэн гэдсээс бүгд үргэх шүү. За а үлэмжийн чанар маа нутгийн дуу догшин гутагт Данзаривчгийн зохиосон. За үлэмжийн чанар хөөгөлдөө Өнгөнө тунмал тал шигэхөө Үтсэгсэлэнтэй хөрхөө царайги чинэхөө Үтсээд үтсээд ханна шүү би Бадмина дундаас дээрээсээ баллина амтанд дурламарахо Баясгалантай хүрхөө царайг жинхөө бахархаад бахархаад ханна шүүби. Баяхане. Сэтгэлийн За ингээд нэрээ урлагийн ажилтны баярын мэд болж байгаа юм. Хүүш нэр урлагийн ажилтны баярын мэд. Баярын. Нэр өнөөдөр урлагийн ажилтны баярын өдөр ахгүй юу? Тийм штэ. Тэрийг мартцаад явж. Ийм биш те. Айгуу чухал яг Нэрээ болдог урлагийн өдөр. ажилтны баяр шүү дээ. Тэрийнх нэрээ баяраа мартсан юм би. Хүүш одоо зүгээр инкүү. Лайваад байгаа монголчуудад зориулаад нэг дууд болчих. Хүүш ингээ лайваад дуусахгүй 3 дууд дуулаад дуусахгүй санал авъя. Тэгээ үнэхээр яг дуусахгүй гэсэн хүмүүс нь зүрх дарвал бид нар 3 дууд дуулъя. Зүрх дараад гацаадах юм билээ хэрэггүй. Зүрх дарах гацт юм билээ. Ер нь зүрх лайкнууд аягүй дарахаар аягүй гацаад байдаг. Тэгэхээр манайхан зүгээр бид нар Дахиул яа гэд бичих юм уу? гэж биччих. За за. Тэгээд дахиад дуулах. А эсвэл гацтал лайв дарч. Тэгээд юм уу? За гадаадд байгаа хүмүүстэй нэг дуу дуулчих. Тэр хооронд дахиад. Хүүш гадаа гарахгүй юм уу? Гадаа гоё юм шүү. Тийм амар гоё шээ. Зүгээрээ гоё. Гарыг. Анхаар Гарья гоё Яг гоё. энэ үгүй юм чинь. Яа тийм бэ гоё гэрэлтэй. Би гадаа сумаар байна шүү. дээ. Дулаан бигийнхаа дулаан юмнуудыг өмс. Бигийнхаа юмнуудыг өмсөө. Оо яаж тэр сайхан уу яаж юм. За за гүж. Юу гэнэ үү? Болохгүй шүү наадах. Оо энд бас бигийнхаа юм өсчлээ. Давхарлаад. За. Тийм үү будаа идэх. Ийм ийм амар юу. Оо манай отхогийн нөхөр ирсэн байна. Манай отхогийн нөхөр ганц сэлэм гэж залуу байгаа. Сэги юу вэ? Сэги. Манай хай. Гутлаач санаад нөхөртэй шүү. Манай бай. Дайнд дээр битгий яагаараа та нар байна. За сууцгаач зөв. Сэлмэн мах идсэн юм уу? За. Ямар дуулах юм? Хонхны нутгаар. За сууцгаач. Лайв дуусгамааргүй байна. Гоё байна. Хамт баймаар л байна штэ гинэ. Хөш. Голын зах дээр эндээс гэр байгаа. Энэ гэрээ нь яачих. Гэр яах та энэ хэдэн хүмүүс. Баахан үлдээд байна. Гяс. 4 4 ортой 5 5 ортой гэрүүд. Тэг хамаагүй нөгөө гэр бүлэр бүлэр нэг нэг орон дээр бүтэн За шишиг гэртээ орч бүгд унтсан. Яг дүүс гинэ. За тэгвэл гоё дуугаа дуулъя. Нэ. Нөгөө ямар дуу гэсэн бэ? Ямка дуугаа дуулъя. Ямар сайхан айл вэ? Аз жаргал хүсье л гэж байна. Ямка дуу. Хотлыг өсгөөг нэг. Үгүй тэгтээ эсвэл анх суулгаа гэж дараад нь болно. Гүг яах вэ? За ингээ. Энд дэ тавьчих. Жан хол тавьчих. Тэгвэл бөөнөр харагдана. Гүг яах юм бэ юм бэ? За яа. Чи жоо урагшаас авч ирчихлээ. Бас өөшөө авсан. За бидэн зориулж дуулахаар уйландаа гинэ. Та нарт зориулж дуулнаа. Хүсэлээ шалгал хайхуу. Хүнийх болохоор чи холынхоо. Тулцсан уцрах зарга зурдихоо. За ингээд одоо. Орол үлээж бодлихоо. Уучлаарай манайха намайг. Тэнэг намайг уучлаарай. Тэнэг намайг уучлаарай. За би барьчих. Чи Зүгээр, зүгээр, зүгээр. Чи дуулах юм чи Тямка дуулах юм. Отхоос гоё унагсан шүү. Гоё чи 30 30 мянган хүн ингээд дунагсан шүү дээ. Тий уучлаарай. Яасан бэ үгүй яваач. Тямка ингээд дуушлаа. Хамгийн гол нь тэнэг намайг Зүгээр уучлаарай. ингэ барьчих. Би чи дуулаа. Би Би барья. Арай мөчтөг өрөө. Мөч. Гоё зүгээр тухлаа. Арай нэг яа. Цэндэ багтах гээд шүү дээ. За хайдаа. За одоо нөгөө 3 дуудуулаад дууслаа шүү лайв маань. Оо яг Тутаа ханааштай. Манай 30 дуу дуулна. За Дахиж эхлэе, дахиж эхлэе. За Тямка чи гоё ярьчих дуулчих. За хотын пол дээр тавьчих манайхаа. За бидний зургийг ингэ дарчих. Аль цаашаа За тэгээ. За. бүгдийг батгах. Тутаха. За бид эдээ зургийг дараарай live үзэж байгаа хүмүүс screenshot хийгээрэй төвшөө. Инх хоёр хайчих. Хайч. Төвшөө. Хит холдуулах нөгөө нөгөө сонсохгүй шүү. Нааша зураг барай. Зураг авах юм уу? Тий зарах шүү. Аа зураг хаа. Энэ дотор тарч. Аа тийм үү. За like дараарай. Биш ээ screenshot дараарай. Биш ээ зогсчихооч. Хүмүүс screenshot хийж. Биш ээ энэ зогс. Их маа яасан? Одоо гарч ирж байна. Их маа бид зөндөө мэдсэн. Одоо тэр будаа та шүлээ болчих болчих. Будаатай шүлээ гэж айгүй цаавгүй. За жоохон цаашлуулаарай. Жоохон цаашлуулаарай. За screenshot хийгээрэй хүмүүсээ. За бидний зургийг дараарай. Дарж л байгаа үстэй. Дарж л байлаа. За одоо хотын бүсгүй. Үзэгчдийн хотын бүсгүй. Ингэж мэдээд арах юм. За энэ ингээ харчих. Ингээ сууч сууч. Хүсэл хүлээг шамлан хайрхоо. Яна. Ямар наач зурж байна. Хүнийх болохоор чи холынхоо. Уцан уучрах чаргал зурдихоо. Оролын бүлээж бодлихоо. Холынхоо хүсвээ. Аргагүй дурсан минь моёо. Ачиж чортоо чадахгүй сэтгэлээ. Алдаа гэж Хотын надад тгээ дурлаарай манайхаа. Шамлал харихоо, харихоо. Дурдаг гэж хэлсэн чи холынхоо. Дуудах хишний шинэ аргихоо, аргихоо. Дотор минь дүрэн чи бодлихоо. Холынхоо үсвээ. Аргагүй дурсан минь мороё. Ачиж чортоо чадахгүй сэтгэлээ. Алдаа гэж харсан нуулан гэж юу. Хажуудын хонхбайдэн Сүдрихоо, сүдрихоо. Айдах ядан үсвэн чи хүнийхөө. Гинэн зүрхний дотроо мөрөөлийнхөө. Вибрэд өссөн чинь хоёроо Дотор минь нүрэж бодлихоо. Бодлихоо үсвэн. Аргагүй дурсан минь мороё. Ачиж чортоо чадахгүй сэтгэлээ. Алдаа чинь ганцаа дуудах гэж юу. Алдаа чинь ганцаа дуудах гэж юу. Манайхан Фракц 3 үзээгүй байгаа. Тэгээд амжиж үзээрэй. Фракц 3 IP TV-д байгаа шүү. Univision, Didish, Look TV-гээр. За одоо хоёр дуу дуулаад За дуусна. дараагийн дууга алс хол Америкт байгаа од найздаа. од найздаа болон Америкийн нэгдсэн улс ер нь дэлхийн өнцөг булан бүрт амьдарч байгаа бүх монголчуудаа зориулъя. Турктайгаа золоод Тийм Америк шиг. Турктайгаа золоод Солонгостайгаа Эрката Аа, Америкт байгаа, Англид байгаа бүх хүмүүстэй, Японд байгаа, Солонгост Японд байгаа бүх л хүмүүстэй. Ямар дуу дуу? Чехт байгаа, Германд байгаа, Францд байгаа бүх хүмүүстэй. Оросд байгаа, Хятадд байгаа, Өр Монголд байгаа бүх хүмүүстэй. Говалтаад байгаа. За. Ас хол хүний нутагт ээжигээ эрхлэнхэн зүудэрлээ. Таныг тэнгэрийн сартай хамт тадын цэцгэстэй хамт Хам хам. Таныг нутагт хараа зүудэрлээ. От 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 от. Очтээ харамсан Атага содгонхон зүудэрлээ. Таныг алтан галстай хамт Додон додон бурхадтай хамт Хам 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 хам. Үрийг үрийн сахмандаа зүудэрлээ. Их нутгаа санан зүудэрлээ. Тэнгэрийн талаадан зүудэрлээ. Энэ насандаа очиж зүудэрлээ чимээ. Оо, нутгаа нусан зүудэрлээ. Онгон сайдыг улсаа зүудэрлээ. Хонгор тамир тунаа зүудэрлээ. Аав мэ. Оо, От хүний нутагт амьдаргаа сананхан зүудэрлээ. Чамайг тэрэг сартай хамт Тэнгэрийн эрхэстэй хамт Өмдийн солонготой зүудэрлээ. Их нутгаа санан зүудэрлээ. Тэнгэрийн талаадан зүудэрлээ. Энэ насандаа очиж зүудэрлээ. Хадмэ. Оо, орон нутгаа нурсан зүудэрлээ. Онгон сайдыг улсаа зүудэрлээ. Тумна тамир тунаа зүудэрлээ. Хадмэ. Оо, За хамгийн сүүлийн дуу. Надад Миний зориул. дуртай дуу. Чанбан нэртэн цоо дуучих. Үгүй. Нормал тэр дуу. Үгийн сайн мэдхүү. Юу вэ? Юу вэ? Амжилаа. Баяр хоо гомдох гуна Адилхэн зүг хососон хорвоо Өөрийн байраа. Их юм уу? Энэ лог байдаг. Шөнө зүүд. Нөө нэг урлагийн ажлын баян чинь нөө нэг жүжигчний албаны За тий. За. Чис гой зүсчих чи яаж байгаа юм бэ гэж байгаа юм бэ дөө. Аюу гой ороод үйж байгаа Амар гоё яг баярхан. Сэлмэ арай энийг зод. За хоёр найзынхаа гэр бүл бас ад жаргал хүсье. Энэ live үзэж байгаа бүх хүн, ерөөлөө бичиж байгаа бүх хүмүүст бас маш их баярлалаа. Бас энэ live үзэж байгаа бүх урлагийн хүмүүстэй урлагийн ажилтны баярын мэндийг Баяр хүргье. Тийм шүү баяр хүргье. За тэгээ энэ live ыг үзээд дуусна дараа бүгдээрээ фракцаа үзээрэй. Фракц 3 үзээрэй. Тэгээ барац гураа үзэж дуусчаад энэ амралтан дээр жамраарэ. Манай хоёр дээр ирээд гоё амарчаад хотод очиод фракц 3 үзээ. Тэгээ фракц барац гураа Фракц 3 үзэж дуусчаа 3 хоногийн дараа дахиад үзээрэй гэж. 3 хоногийн дараа энэ дээр дахиж амарчаад дахиад фракц үзээрэй. Аа би надад хамтарч ажиллаж байгаа бүх байгууллагынхаа бүтээгдэхүүнийг бүгд сонирхоорой. Манай бэлэг өгсөн бүх одоо компаниудын бэлэг сонирхоорой. За. За ингээд өнөөдөр соёл урлагийн ажилтны баяр өдөр учраас Хүрхээний оргил хүмүүжин үгийж асын Асаас янзан хүсэлмийн амармын боломж жүжигчний хавдар бидний уран бүтээж ирвэн tomorrow. Би тайзна таныг урья. Дуна химросигэж Ургийн дагаа гарын цэжана цагаан цэгнэт шоротын цэвэн энэ бүхэн Монголын шүтээ эдэгигэ Атела гамле энэ бүхэн ертөнцийн шүтээ Анараа чимич уярмана шумуги ширээ айхма маргаши бүхэн сэтгэл сэнэсэн ургийн хүмүүс сайхнаа сайхан сайхан уран бүтээж ирвэн tomorrow. Ургийн тайзна таныг урья. Урья. Дуна химросигэж ургийн дагаа гарын цэжана цагаан цэгнэт шоротын цэвэн энэ бүхэн Монголын шүтээ эдэгигэ Атела гамле энэ бүхэн ертөнцийн шүтээ эдэгигэ Атела гамле энэ бүхэн ертөнцийн шүтээ эдэгигэ Атела гамле энэ бүхэн ертөнцийн шүтээ. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн айлын хоол буудын дугаар 13 дахь айлдаа маш амжилттай зочлоод ирлээ. Халуун хоол цагаар сайхан дайж хүлээж авсан. Та хоёртоо маш их баярлалаа. Яг нөгөө хайлаа гүт дүн дүн дүг. Оо тийштэй. За ингээд live ныхаа өрөө хилээд аа шторко яваад live аа дуусгая. За явлаа. Нараслаа. Айлын хоол буудын түш. Айлын хоол буудъя. Түш түш. Аа юу. Айлын хоол буудъя түш. Аа би асууж байна. Айлын хоол бууд идэш. Айлын хоол бууд идэш. Сэргэс пракс руу үзээрэй. Айлын хоол буудъя. Түш түш. За Тэмүнэ хэлээрэй. Айлын хоол буудъя. Миний яг хэлээ. Айлын хоол буудын. Айлын хоол буудъя. Түш түш түш. За айлын хоол бууцгаая. За энэ За баярлалаа. Ингээд айлын хоол буудын идэш түш түш. Нарын албанд ажиллаа. Аюулгүй албаны хоёртоо маш их баярлалаа гэж. хэлүүлэхгүй байсан юм. Баярлалаа гэж. Хөргөнүүд манай хоёр хөргөн ингээд хөргдүүд. За тэгээд дараагийн live аар уулзлаа. Баяртай. Дараагийн live цэцэгэд шүү. Цэцэгэд Дараагийн live дараагийн 7 хоногт цэцээ, рэпер цэцээ. Миний бууз, чиний бууз, миний бууз, миний.